Уламжлалаараа хүлээлгийн өрөөнд шинэхэн даа гараг болсон байна. Тэгээд өнөөдөр хүлээлгийн өрөөнд нэг нь нууцлаг эмэгтэй оржийнэ. Тэгээд миний хувьд л энэ эмэгтэйг яаж төсөөлжийнэ гэхээр шүү дээ. Тэнийг юм подкаст эхлэхээ өмнө ярьж байлаа л да сая бид гурав ингээд чамайг одоо мадам гэх юм уу, яг хин гэх юм ээ ментер гээ. Тэгээд яг нэг мадам гэсэн төсөөллөөр бол нэг тийм биерхүү, нэг нүрээ ингээ айгу бодсон, тийм шар өстэй ч юм уу, улаан өстэй ч юм уу, юм урт хумстай юм гүчи цөнх барьсан нэг тиймэрхүү анаа төсөөлж байгаа байхгүй. Тэгснэ юм гялгараа юм хар готл моталтай хаяа мулаана оруулаар бодцдаг савхин юм өмссөн ч юм нэг тиймэрхүү эмэгтэйгээр төсөөлж чинь. Тэгээд яг тийм эмэгтэй байна уу эсвэл өөр эмэгтэй байгаа юу гэж. Би чи яга уулзаа үдцсэн шүү дээ тий. Тэгээ ярих гэдэг ам чи намайг тий. Харин би яг нэг төсөөлөх байна л да. Одоо яг бүх сонсогч нартай адилхан би яг нэг имижлэхийн төсөөлтөй гарчиг хараад бүгд яг тэгж бодож байгаа бах тий. За яг нэг иймэрхүү л анаа орж байгаа бах та гэх. Аха. Тий энэ дугаарыг тий манайх айгүй хүлээсэн тий нөгөө хоёр яг нэг иймэрхүү дугаар хийх гэж байгаа гэдээ хоёлаа нэг подкаст нэр ярьсан байсан шүү дээ. Тэгээ тэрнээс хойш хүмүүс хүү ядэр мадантай ярих дугаар чи хаана байна л гэсэн та. Бид гурав тэгээд энэ яг дугаарыг бичих гэж баг 3-4 удаа хойшлуулсан тий. Тэгээд өнөөдөр ингээд бэлэгцээ өдөр таарчаа. Шинэ дугаараа бичих гээд ингээд сууж байна. Тэгээд тий заяагийн төсөлж байгаа бол өнөө. Яг тийм хүн байсан. Тийм зузаан мөнгөтэй төрөөч ингээ амар зузаан. Янжуур зуусан тэгээ энэ босоо өсмөстэй тий. Яа. Тийм нэгэн зочныг та бүхэн төсөөлж ийн хүү яриа сонсоорой. За тэгээд очиндоо энэ өдрийн мэндийг хүргье. Өдрийн мэндээ. Хай. Тэгсэн чи амар дараахан хүн гэдэг. Сайн байна уу гэж үгээд шүү дээ. Би тийм амар харлаг готлмотлом шаруулаа өсмөстэй хүн биш шүү. Тийм урт хүмүүстэй тийм амар хүн биш. Айгуу тийм номын хүн байсан. Тийм бит хоёр тэгээд ингээд өөрчөө урилга тавиад те ингээд очиж бүр бичиж уулзсан шүү дээ. Тэгсэн чи ямар мэдрэмж төрсөн бэ? Тгийвэл гэж бодсон. Одоо юу гэдэг чинь юм ярьж болохгүй юм шиг санагдаг байхгүй юу? Одоо хүний амьдрал байдаг л ертөнд. Тэр болгонд зөвхөн ил байдаггүй л алхаас ш. Тэгэхээр зүгээр окей санагдсан. Тэрнээс биш нэг юм одоо юу гэдэг хүмүүс одоо миний хийдэг зүйлийг ингээ мэдчихвэ дээ ч юм уу те. Тийм бодлол төрөв юм шүү дээ. Нөө гоо ерөөс тийм бодол төрөв. За тэгвэл гурлаа сайхан ярина да. Яри. За тэгвэл хаанаас шууд эхлээл явчих уу тий. За яагаад одоо энэ бизнес руу орохоор болвоо, яаж анх орвоо гэдэг ч юм уу тэндээс эхлэх үү? Стрип гэдэг чинь анх бол зүгээр ингээд яг стрип клуб байдаг гэж мэддэг. Харж байсан зүгээр дамаас сонсч байсан. Яг дотор нь юу болдог ч юм уу, ямар үйлчлэгээ авдаг ч юм уу тэр талаар юуж мэддэггүй байсан байхгүй юу? Тэгээд маа нөхөр нөгөө нэг одоо эрэгтэй хүмүүс юм чинь найзуудтайгаа ингээд хаа нэг орж мороод тэгээд гаднаас найз нэрсэн мэрсэн бид натыг ороод мороод гэл яриад лсэн. Тэгээд би нэг оошоогоочгүй. Тэгээд гисэн чи ер нь ингээд дамаас хацаадсан чи айгүй сайн мөнгө олдог. Бизнес болоо явчихгүй юу? Тэгээд бид хоёр угаас нэг бизнес эхлүүлэе гэж бодож исэн. Тэгээд маа нөхөр бол ер нь намайг айгүй их ятгсан. Ингээд тэгдэг гэж инээ. Тэгээд би эхлээл үгүй гэж бас сүултээ за окей гэж бодоод ямар ч нэг хэдийн стрипер ер нь орж үзье. Юу болт юм бэ гэж бодоод орохгүй юу. Тэгээд хэд стрипер орсон. Тэгээд хамгийн ихэнд надад зөв бизнес гэдгээсээ илүүтэйгээ тэнд бүжиглж байгаа охтууд минь ингээд зүрх сэтгэлийг нь амар өвтгсөн. Эхний удаа ороход тэгээд 2 дахь 3 дахь удаага ороход яг ингээд за энэ хүмүүс ажиллаа хийж байгаа юм байна гэдэг бодол ингээд орж ирж байгаа байхгүй юу? Өөрчлөгдөд гэсэн миний бодол өөрчлөгдөд. Тэгээд би ч ингээд санхүүгийн тооцоол моцоолын юмудаа хийгээд окей за ер нь ашигтай бизнес юм байна. Эхлэегээл. Тэгэл эхэлсэн шүү дээ. Тэрнээс ямар нэгэн одоо нэг хүмүүс ч нэг ингэж боддоо шүү дээ. Одоо миний хувьд бол ингэж бодож байсан байхгүй ингээл манай зочин нэг юм бэкграунд нь одоо өөрөө бүжгэлдэг байж байгаа ч юм уу тийм ингээл нөгөө тоогоон дотроос нь гарч ирнэ гэж ярьдэн шүү дээ. Тийм байж байгаад энэ бизнес ашигтай байна гэж бодож гарч ирээгүй болоо явчлаа шүү дээ. Өөрөө чинь яг бэкграунд яг ямар хүн байсан бэ? Эсвэл өөрөө ингээд одоо баар цэнгэний газартай холбоотой байсан уу? Тийм газар ажилладаг байсан уу гэвэл ер нь алал ихэнх одоо энэ стриpping бизнес одоо strip club ажилладаг хүмүүс бол ихэнх нь яг тийм хүмүүс байд юм бэлээ. Эсвэл одоо зөөгч хийжсэн ч юм уу те эсвэл өөрөө бүжгэлдэг байсан ч юм уу эсвэл ах ихч нь ажилладаг тэрний доор ажилладаг байсан ч юм уу би бүр шаал хүндлэн хүн баггүй юу шаал өөр ертөнцийн хүн тэгээд энэ чинь бүх юм надад амар шин байсан байхгүй юу тэгэхээр би бүр үнэндээ нөгөө нэг мадам гэдэг нь баг юу гэдгийг ч мэдэхгүй л тийм л хүн ингээд орсон байхгүй юу тийшээ
Тийм ерөөсөө тэгж өмнө өөрөө бүжиглэжсэн юм тийм бол ерөөсөө байхгүй энэ талаар юу ч мэдэхгүй. Шал харанхуй орсон. Юу ерөөсөө яг цэвэр бизнес гэж хараад за ашигтай байна гэж бодоод шийдсэн байна шүү дээ. Тэгсэн. Нэг ширхэг бүжгэлдэгч хүн танихгүй. Тэгэл ямар зөрөгтэй тийм. Харин тий. Тэгээд одоо яг тухайн үед анх эхэлж байхад Монголд одоо хэр их стрит фуд байсан байж тарах гэдэг. тэр чи эхлээд нээхээс өмнө зөндөө их судалгаа хийж байгаа шүү дээ. Наадах нь бид тэр шон ямар стандарттай байдгийг мэдэхгүй. Тэр одоо ажилчтай буюу бүжигчтэй хаанаас олдгооч мэдэхгүй. За яг нь ерөнхийдөө нэг ийм үйлчлэг үзүүлээ тэрнээс хэдэн хувь нь манай ашиг ингээд эрт юм байна гэдэг ерөнхий тийм л ойлголттой. Бусдаа таг харанхуй байсан байхгүй. Тэгээ тэр үед бол яг стипен бизнес бол бүр яг цэцгэлж исэн. Тэгээд өрсөлдөгч одоо бүр байсаар болсон газрууд бол бас зөндөө байсан. Тэгэл тэд нараар явж судалгаа хийж байгаа л эхэлсэн. Тэр шон маань бас стандарттай байна тий. Тэр чинь ингээл бараг л миний хар ухаанаар зүгээр юм шон аваачаал тавьчихдаг юм бодоод байсан Харин чинь. би яг тэгж бодсон заяа. Гэртээ шон тавих гэдэг чи хүн. Гэртээ шон тавьдаг хүмүүс байт юм бэл. Тэр шон чинь аюу учир утгатай ингээд өөрөө иргэдэг байх ёстой байна. Тэр нөгөө барихад ингээд юм хэмжээ байх ёстой байна. Тэг хитрхи бүдүүн хитрхи нарийн байж болохгүй юм байна. Тэгэл амар юм судлаад тэгэл хэлсэн дээ. Гэртээ бас ихтэй пуул тийм тавьдаг хүмүүс бол зөндөө байт юм байлээ. Нөхөртөө бүжгэлж өгдөг юм. Эсвэл өөрөө одоо тэг өөрийнхөө одоо болцсон юм шүмсийг хөгжүүлэх гэж яадаг юм. Эсвэл буудалд айгүй шам байрлалт юм байлээ. Тийм үү. Зочд буудалд уу? Тийм. Манай нөгөө шон хийдэг хүн л тэгэж хэлсэн. Үгүй. Тэр хүнтэй чи нэг уулзъя. Манай гэрт яг ямар хэмжээний шон таарах вэ гэж асууя. Тэгээд яг нөгөө одоо ингээд хамгийн анх өөрөө ингээд стрип борж утсан чи ингээд нэг юм жоохон сэтгэл өвдсөн гэж тийж штэ тий. Одоо тэгээ яг бизнесийн үүднээс харахаар зэрэг одоо би миний бизнес шүү дээ гэж харж эхэлсэн болохоор зэрэг арай өөр сэтгүүтэй эхэлжсэн болоо тий. Одоо чам дээр ингээд бүжгэлэх гээд ирсэн тэр охтуудыг чи яг одоо юу гэж харж ирсэн бэ ингээд. Бүр анхны нэг хэдэн хүн байгаа байлгүй тий бодвол ингээд орж ирсэн тий. Тэр хүмүүсийг чи ингэж хүлээж авч явах та яг ямар хуу яриа өрнөх үү ямар нэг нюанс явах уу тэнд. Тэр чи ер нь айгүй хэцүү мэлээ. Би бараг хагас жил тэгээ судалгаа хийсэн байхгүй юу? Зөндөө ол стрипүүдээр ороод ингээл яг анхны орж харсан сэтгэл бол ер нь бол тийм ингээд яна энэ жоох ах хөрх янтан ингээл би чин тэр үед ямар үйлчлэг үзүүлэхийг бараг бүрэн мэдгүй нөгөө орсон болохоор тэгээд дараа нь өөрөө судалж явж байгаад яг өөрөө нээх болоод нөгөө охтуудаа хайхнах ингээл ажилд орж байгаа байхгүй юу? Тэгж жаад нэг хэдэн бүжгэлдэг охтуудтай танилцаад тэгээд тэд нар бол тухайн үед нэг 21 мэгтэй л охтууд байсан. Тэгээд бүжиглээд нэг жил гармаар болж байгаа. Тэд нараас бараг би ингээд хамаг юмыг сонсож авч байгаа хгүй. Ингэт юм уу ингэт юм уу гэд тэгээд тэд нар чинь бүгдээрээ тийм яг тийм өрөвдгөр шаардлагатай биш. Яг ингээд ажил гээд харцсан хүмүүс байгаа хгүй юу? Ер нь бол зарим нь өдрийн цагаар ажил хийдэг нэмэлт орлоготой болдог ч юм уу тий. Зарим нь үнэхээр юм шоу цэнгийн дуртай ч юм ямар ч тийм иймэрхүү ингээд энэ төр чинь ингээд нэг юм хөөрхөн амтад амар хэцүүтэй ингээд ажиллаж байгаа юм биш юм байна гэдгийг тэр хэдээс ойлгож авсан байхгүй юу тий. Тэгээд тэнгүүд чинь би бараг хагас жил ингээд янз бүрийн охтууд мохтуудтай олзаал хүмүүстэй олзаал ингээд явангууд ч өөрөө нээхэд нэг ясандаа нөгөө нэг нүүр хагарсан ч юм уу бүх ингээд юм мэддэг болсон болохоор тийм окей л байсан гэсэн үг. Одоо нөгөө яг хуулийн талаас би нэг жоох юм асуух галаа л да. Ингээд шууд нээлээ гээл ингээд нээчих болдго юм уу? Эсвэл ингээд Монголд тэр чи одоо 20-той юу яадаг вэ? 20-той биш. Одоо Монголд бол бид нар яг тайч клуб нэгтэй дүүрэгтэй дүүргээс зөвшөөрөл авдаг. Бид нар ингээд үйл ажиллагаа явуулж байгааг бүртгүүлдэг гэсэн үг. Бар тайч клуб гэж бүр байдаг. Одоо бар караоке, бар лаунж, бар юу ч гэдэг тийм. Тэгээ бар тайч клуб гэдэг тийм бүр хүсэлт явуулаад тэгээ тэр хүсэлтийг маань зөвшөөрөөд бидний бүртгэж аваад тэгээд үйл ажиллагаагаа эхэлдэг. Тэгээд тэрэн дотор ч мэдээж давхар зөндөө юмнууд явж байгаа. Үйл ажиллагаа явж байгаасаа одоо галын аюулгүй байдал ч юм уу. Дээрээс нэмээд нөгөө ажилчид ч бид нар ч алкоголоор үйлчилдэг. Алкоголоор үйлчлэх сургалтуудад суусан байх хэрэгтэй. Ямар хүнд бид нар алкогол нэмж зарж болохгүй. Ямар алкоголыг ямар хэмжээтэйгээр нэг хүнд одоо өгөх ёстой. Тэрнээс дэше хэтрүүл дахиж цааш худалдаалахгүй байх ёстой ч юм уу. Юу гэдэг чинь иймэрхүү юмнууд тэгээ охтуудын эрүүл мэндийн бас үйлчлэг шинжилгээнд хамруулахын тулд дүүргийнхаа эмнэлгүүдтэй хамтарч ажилладаг нь бас зөвшөөрөл олгодог гэдэг ингээд зөндөө олон процедур өгдөг буюу бид нар яг төрийн хяналтанд ор ажилладаг.
Бүр тийм бүтцтэй юм байна шүү дээ, тий. Тэрнээс шингээл юм хулгаагаар ингээл нууц муудаар хийж мэгээл цагдаа магд орж ирэнгүүт ингээл тий ингээл зүгээр л бааштай мааштай гэдэг юм бол баггүй юм байна шүү дээ. Гүү. Тэр чин цагдаа магд орж ирэнгүүт цагдаа нар ч бүх хүмүүсийн эргээс чин дугаараар нь шалгана. Тэ бүгдийг тулгаж харна. Бид нар хөдөлмөрийн гэрээтэй ажилтдаг нөгөө охтуудтайгаа барьмануудын тэртээ бүгдэнтэй тийм тэгэл яг нөгөө нэг нууцлалын тухай хууль мөлийн дагуу мөрдөж яах нуудаа барьж байгаа юм л та. Эргээсийн дугаас илүү өөр мэдээллийг гадагшаадруулахгүй ч юм уу те цагдаа нар авахгүй ч юм уу юу гэдэг чинь. Түүнээс биш бусдаар олвол тийм худлаа яриад ч юм орж өгдөг маах зүгээр баар гэдэг хэд октодод нэг газар нууцсан ч юм уу тийм юм бол байхгүй. Цагдаа орж ирлээ октод бүжгэлжлэх юм байна шүү дээ. Ер нь бол тэнцээ тий. Бүжгэлжил байна тийм. Ямар ч асуудалгүй тэр бол тэр чинь зөвшөөрөгдсөн юм байхгүй юу? Тэрнээс биш ингээд одоо нөгөө Google Enter дээр хайштай тийм Монголд очивол хайждаг клуб энэ хэрөөс гарч ирдэг байхгүй. Тэгээ би бүр сүлдээ аргаа хараад Instagram дээр бичсэн чинь ингээд хүмүүс тийм байгаа гэд над руу бицаахгүй. Тэгээ би тэгэж олж очичээд тэгээ би тэр үедээ ингээ яагаад ингэдэм болоо нууц байдсан болоо эсвэл яадсан болоо гэд ингээ гайхчихсан байхгүй. Тэгээ нэг хоёр газар мазар л олоо тэгээ уцаар ирсэн чи таярж олно гэтээ эмэгтэй хүн бол оруулахгүй шүү гэд тэгсэн байхгүй. Тэгээ би гайхаад эмэгтэй хүн яагаад оруулдаг юм бол тэгээ тэрүүх үед ингээ жоохон паниктаад за энэ ингээ тийм нууцаар л бараг л болд юм байна гэд би бараг хулгайш нохоо шиг юм бараг өөрөө тийшээ ороод за эшиггүй амт хаана орсноо хилээд яах юм ухааны бодож тэгээдсэн чи тэгвэл амар юу бол биш л юм байна шүү дээ. Яа тэр нөгөө Google дээр гарч ирдгүүн зүгээр шууд бид нар одоо юу гэдэг Facebook дээр тэр Google дээр ч тэр мэдээлэл өгдөө strip club гэж өгдөггүй. Зүгээр клуб ч юм уу тэгж өгчдөг. Тэгээд ч оронгод үзэхээр яг юу байдаг. Google-ийнх бол одоо Facebook-ийнх бол тийм аа. Google дээр бол угаас нэг тийм хөгжүүлэлтээ хийдэггүй гэх юм уу. Манайх одоо саяхнаас л Google дээр мэдээллүүдээ оруулж маруулаад одоо жуулчт малчд орж ирээд ойр орчмын strip club гэж хахад гарч ирдэг. Тийм хөгжүүлэлтээ хийж байгаа хгүй. Тэрнээс өмнө нь бол яг нөгөө Монгол хүмүүс чинь тэгээ нэг Google-ээс юм хайгаад байхгүй юм бол Facebook-ээс хайчиж байгаа шүү дээ. Тэгэл хаштагийн strip гэж өгөөд ч юм уу тэнгуүч strip гэж хайхад гарч ирэхээр нэр нь stripтэй биш ч гэсэн хаштагаар strip ч юм уу одоо girls dance юу гэдэг ч тиймэрхүү юмнууд ингээд өгчдөг байхгүй юу? Тэр эмэгтэй хүн дээр бол тийм орж болохгүй гэсэн юм байхгүй яг зүгээр өөрийнхөө дотоод журмаараа л шийдэгдэж байгаа. Тэгээд охтууд юу айгуу дургу байдаг байхгүй эмэгтэй хүн орхоо. Ягаад гэдэм бол тэрийг тодруулбал амар тохгүй л идэм билээ. Ер нь эмэгтэй хүмүүс орж ирэхээр нөгөө мэдээч одоо бидний насны ихч нарны юм сонжсон нүдээр харна штэ зогтод чинь. Яана ихч үү. Им таашаа харна. Одоо ингэж ямар гоё охин бэ? Ямар гоё битэй ингэж мэдээж тэгэж харна. Тэгтэл нэг юм цаагаараа юм харцнаас юм хатаарсан юм харагдаад идэм шүү. Би ч гэсэн бараг юм байсан даа ч юм уу юу гэдэг чинь тий. Тэнгүүд ч нөгөөдөл ч амар тохгүй ч тий. Нэгдүгээр хоёрдугаар үйлчлүүлэгчид бас амар тохгүй байдаг. Эхнэрийнх нь найз нь ч юм уу. Яг тийм биш. Юу ч тий. Хин нэг нь явж явах гэгээд тэгээд эмэгтэй такснууд дандаа даблцсан байдаг. Одоо ороход такс төлдөг такс нараа үнэтэй байдаг. Тэгтэл ер нь эмэгтэй хүн болол оруулахыг гэдэг. Зөв. Заяа маягаас эхлүүлээд орооч үлэгдээсэн байж та. Тэгсэн. Чи би эмэгтэй хүмүүс чинь тэгээд нэг бүжиглүүлэхээр ингээд амар сонин үйлдэл хийгээд яасан бэ тэрийг заагаад өчөлтөө. Манай заяа яасан гэдэг чи. Би ингээд гоё нэлээ. Тэр яг зайнаа тэгээ хүн ингээд миний дээр бүжиглээд харч би ингээд тэнийг царайлчаа суугаад гүргүй ээж болохгүй хүн чинь амар гоё бидээ хүн бүжиглээд ах чинь нөгөө аниж хүрэн штэ. Тэгээ тэр охин ахиж гарч ирээгүй би тэгээ тэр охин надаас трама аваа гарч ирээгүй байхаа гэж ярьсан. Хараа одоо ингээ гурван хаан ярьж байгаа юм зарим хүний хувьд ингээд бүр what юу яриад байгаа юм бэ гэж бодож иж магадгүй те ингээд яг хөө ингээд тодорхой хэмжээнд бас нэг юм strip club гэж юм байд юм байна. Ингээд шандар бүжгэлж байгаа хүмүүс ингэж харагддаг юм байна ч юм уу те. Залуучууд ингэж харагддаг юм гэж юм байна. Нэг жоохон юм туршлагатай хүмүүс байгаад штэ бид гурав. Тэгээ бүр ингээд огт мэдгүй хүн те ингээд юу яриад байгаа ингэж гайхаж байгаа хүмүүс хизээ нэг цагт орё гэж бодох юм бол те. Тэр хүмүүс ингээд тэгээ өвөр дээр нь бүжиглэж тааруул юу ямар хариу үйл гаргуул өөрт нь ч тэр бүжиглж байгаа тэр хүмүүст ч тэр ер нь арай тухтай байх юм бэ. Тэрийг одоо яаж enjoyд болох юм бэ гэдэг талаас нэг жоохон туршлагын үүднээс нэг жоохон яриад өгөөч. Тэрийг яхаас өмнө би бас нөгөө чинь сая хэлээд ингээд огт үзээгүй хүмүүс байвал юу яриад наа гэж бодно гэхээр бодлоо та ер нь юу байдیں۔ Ер нь юу байдیں нэрэ тий. Тийм.
Strip club гэдэг бол мэдээж шууд тайчих клуб гэдэг нь шалтан одоо эмэгтэйчүүд эсвэл эрэгтэй стрип бол эрэгтэй шалтнаараа байж ид шалтан гэдэг нь дотор хувцгүй гэсэн үг биш. Хөхөө гаргаад доогоороо дотор одоо төрсөгдөг явж иж болно. Гэхдээ ямар ч байсан доод хэсэг бол нуугдсан байх хэвээр заавалчгүй. Тэгээд шон дээр бүжиглэн гэдэг чинь бас нэг төрлийн урлаг одоо эмэгтэй хүний гоо сайхны урлаг. Одоо стрипт бүжиглэж байгаа хүмүүс 26 см гутламжтай 23 26 гээд тэгээд тэр гутлыг өмсөнгүүд ямар ч одоо сонин биеийн галбартай пропорцтой хөлтэй гартай хүүхэн байсан айгуугаа харагддаг. Яа тэгэхээр чи бүх булчин шууд автоматар ингээд чангараад ирдэг байхгүй юу? Тэр өндөр гутланд яг зөвхөн бие чангална шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг гидсэн татагдаад, бүхсэн чангараад, гуйн чангараад, мөрөнцөх болоод ч юм уу ингээд ирдэг. Тэгээд тэр шан дээр гараад, авираад, одоо нураад яадаг чинь тиймэрхүү үйлдэлүүд тэгэхээр тэр чинь нэг ясандаа бас харахын тайшаал өгч байгаа. За тэр шан дээр гараад ямар гоё охин бэ гэж харсан охиноо хамгийн одоо стипийн үндсэн юм бол lap jazz буюу өөр дээр бүжиглүүлнэ. Өөр дээр бүжиглүүлнэд найралцаар нэг дунд нэг 3 минут гарan тэр охин үйлчлүүлэгч хаа яг өөр дээр нь сууж агаад одоо нэг ясандаа үйлчлүүлэгч нь суугаад хүлээ алцааж урдаас нь харж өөр дээр нь суугаад тэгээд бүжиглдэг гэсэн үг. Тэгээд тэр хооронд доод хэсгээс босоод бүх хэсэгт нь хурж болно. Одоо хөөхийн барьж болно, бүхсийг барьж болно, гуйг нийлж болно, үнсэж энэ төр болохгүй. За дараагийнх нь нэг юм нь болохоор суулт гэж байдаг. Тэгэхээр тэрийг бол одоо зүгээр муухагаар хэлэхэд бол ширээний хүүхэн гэсэн. Энийг хэдүүлээс дараа нь дэлгэрүүлж ярих шүү санаа. Тийм. Бинээс гоё талыг нь ярьж өгнө. Октод цуг ширээнд суугаад цуг уугаад тэгээд сууж болдог. За тэгээд extra dance гэж байгаа. Энэ extra dance бол тийм түгээмэл биш. Гэхдээ бүх стриптер нь санал болгодог. Гэхдээ бүх охтууд хийдэггүй. Тэр нь юу вэ гэхээр бүтэн нүцгэн буюу дотоожгүй нэг өрөөнд үйлчлүүлэгч хүмүүс 10 минут бүжгэлдэг. Тэгээд бас өвөр дээр нь гарч бүжгэлэн тэр дундуура. Гэхдээ мэдээж доороо халаад малаатай ч юм уу тавиад бүтэн нүцгэн бүжгэлдэг. Ер нь бол яг ийм л үйлчлэгийг үзүүлдэг. Өөр ямар ч үйлчлэг байхгүй. Тэрнээс юм тусдаа өрөөнд мөрөнд ороод өөр нэмэлт үйлчлэгийн төр бол байхгүй гэсэн үг. Байхгүй. Юу ч тийм байхгүй. Одоо яг хууль ёсны дагуу үйл ажиллагаа явуулж байгаа тайчих клубуд бол бүгд яг ийм л үндсэн үйлчлэгээнүүдийг үзүүлж байгаа. Тэрийг үйлчлүүлэгчд нь ч мэддэг, охтууд нь ч мэддэг. Янз бүрийн өөр саналууд, манлууд хүмүүс тавьж маях ч юм уу тийм юм байх юм бол охтууд одоо харьцангуйас одооны охтууд бас гайг болсон шууд хэлж мэлждэг байхгүй. Ингээд ийм үйлдэл гаргаад гэх юм бол тэр үйлчлүүлж гаргацдаг. Тэгэл болоо гэсэн үг. За ерөнхийдөө нэг хүмүүс нэг иймэрхүү юм байд юм бэ төсөөлөлтэй болсон бах те. Нөгөө нэмээд дээр нь би анх орж байгаа бол би юу анхаарах хэвтэй юм бэ те. Тэгээд бас би ямар хариу үйлдэл гарвал нөгөө нэг бас ингээд одоо тэр чинь нэг соёл түгээх гэдэг ш бид нар бас бидний ингээд ер нь бол янз бүрээр л ярьж байгаа заяа одоо яг энийг зүгээр сонсоод сууж байгаа хүмүүс дотор бол хараад байгаа юм ч байгаа ийм байд юм уу гэж хүлээж авч байгаа ч байгаа. Тэгээ зүгээр яг цөмөрөө яг нейтрал дондуур нь явъя те. Яг ер нь ямар хариу үйлдэл гаргаж юу мэдрэх хэвтэй бэ тэндээс. Эмэгтэй хүний талаас ирж байна уу эрэгтэй талаас ирж байна. Эрэгтэй хүмүүс бол янз бүрийн нөгөө нэг юм ичимхийн энэ төр залуучууд идэв шүү дээ. Эмэгтэй хүнд халтаж чаддгүй ч юм уу, яриа үдэж чаддгүй ч юм уу. Тийм залуучууд энэ төр бол орж ирэл хөрх хамтдаа амар хэцүү байдаг ихний ээлжинд. Суугаал идэг. Тэр тохиолдол яадаг юм ааш нь үйлчлэгээний байгууллага. Тэр охтууд ч тэр шүнээр хоолоо хасаад байж байгаа. Бид нар ч тэр байж байгаа. Тэгэхээр охтууд өөртөө очиж яриа үддэг гэсэн үг. Та ганцаараа явж байгаа мó? Би ингээд одоо бид нар ингээд өвөрдөө бүжгэлдэг тий. Тэгээд тэр нь ингээд хэдэн төгрөг байдэн штэ. Та нэг үзэх үү, яах уу? Энэ төргээд жоохон яриа үдэж мүдэж одоо тавируулдаг гэх юм уу жоохон. Тэгээд нөгөө талаас гаргаж байгаа үйлдэл нь болохоор биднээс одоо охтуудаас хүлээдэг үйлдэл нь янз бүр яс бус үйлдэл гаргахгүй. Дошоо дэшин гар хуруугаа хийхгүй, оролдохгүй чичрэхгүй, өсгөж чичрэхгүй. Хүүхийг нь гой бариад тэгээд охтуудтай мэдээж ингээд эмэгтэй хүн юм чин гоё өгнүүд хэлдэг ч юм уу те. Уусаа тийш аюу гоё өнөр мөнөртэй байдаг. Зөвхөн бүжгэлдэг охтууд ихэнх нь биендээ аюу гоё месцэс цацтай. Тэгэхээр ингээд ямар гоё өнөртэй ингээд тиймэрхүү өгнүүдийг хэлж мэлээд ингээд байх юм бол өөрт нь ч аюу тухтай, нөгөө охиндоо ч аюу тухтай байна. Нэг юм улангасан дайрахгүй гэх юм байна. Эмэгтэй үйлчлэлт ер нь
Доргоо. Яасан ч гэсэн тогтой санагдахгүй. Тийм. Одоо хизээч нэрээ тэр амар хүрхэн ааштай их орж ирээ тэгээ намайг бүжиглүүлээд амар гоё байсан гэж ярьдаг охин бол байхгүй. Яана. Ер нь айгүй тахгүй байдаг. Балаа угаачдаг. Юу хоёр нүрээ тахаанда гэдэг үү те бараг дараа. Гүнээ ер нь айгүй тахгүй байдаг. Тэгээд яг эмэгтэй стрип одоо эмэгтэй бүжигчтэй стрипт бол эмэгтэй хүмүүс орж ирэхдээ зүгээр яг хараад ч юм уу те ингээд шагшаад тэгэл суучаа илүү инхээс яг бүжиглүүлж энэ би бол бас хоёр хүний талаас ярьж байгаа шүү дээ. Бүжиглүүлж барих бол нэг тийм гоё сонголт шийдвэр биш. Бид хоёр заяат хоёр нэг оршин тохиод бадан сонсогч нар бас санаж байгаа. Хоёлаа нэг ярьсан те дэлгэрүүл ярьсан шүү дээ. Ярьсан. Тэгтээ 100 дугаар дээр ярьсан юм биш те. Юу лээ? Юу дээр ярьсан мартсан ямар ч дугаар дээр ярьсан шүү дээ. Заяаныг бас орсноо яриад тэр чи эмэгтэй рүү орсон байлгүй? Холимог руу орсон. Холимог руу гэнэ. Холимог. Би чи эхлээд эрэгтэй рүү орчоод тэгээд дараа нь ер нь холимог руу орж үзээгээ те холимог руу ороод тэгсэн чинь өмнө эрэгтэй өнөр бүжиглүүлж үзсэн байсан болохоор за ер нь нэг эмэгтэй өнөр бүжиглүүлээд үзчихээ яг ямар байд ингээд. Тэгээ яг нөгөө нэг түрүүний яг чиний хэлсэн шиг ингэсэн аахгүй юу? Яг нэг юм жоохон гоё амар гоё санагдчихлаа юм л тэр охтоо тэнгүүтээ нэрнгээсэл яг миний нүд яг атархлын нүд байсан байж магадгүй гэж одоо яг бодлоо. Тэгээ нөгөө нэг түрүү нэг эгчнэр орж ирээ атархаад байдгаа тэгээ айгүй байдаг гэсэн. Би бол амар атархсан ингээд ямар гоё юм бэ гэж бодож байгаа мөртлөө нэг 2% дотроо ёо чичаа бат ч юм уу тэгээ тийм юм болосон тэгээ тэр мөр нүдэнд маань харагдсан бэ айгүй болол. Магадгүй тийм байх. Тэгээд бид хоёр яг нөгөө эрэгтэй таач клуб орсон тухайга хүлээлгээр 100 дугаар тэр ярьсан юм байна. Тэгээд яг нөгөө яг тэрийг нэг олон нийтэд ингээд зарлж тавиагүй болохоор зэрэг сонсоогүй хүмүүс нь бас олон байгаа хэ. Тэгээд хоёулаа зүгээр нэг юм яг өөртөө нэг тийм мэдэрсэн гэдгээ ярьж яах юм уу? За хэсэггүй тийм. Хамт хоёул хизээ орлоо. Эний өмнөх удаагийн явалтаар орсон тий. 2022 онд юм байна. 22 онд юм уу? Тэгэл анх ороод зүгээр нүд мөд юу ээ гэл нөгөө юу чин эрүү чин баг газар хүрдэг үл хурж мөрөл өстө хоёулаа хойлох нь орсон юм а ядж хахад. Тэгэл зүгээр нэг нөгөө нэг юм гарын мөнгө гэж өгдөг нэг хитэн юм юу аваад тийм доллар шиг юм аваад тий үднээс нь. Тип аваад тий. Баахан мөнгө хүрсэн тий юм үзэг хоёр гараа. Яста юм үзэг байсан. Тэгэл амар гоё юм бэлээ. Мэдгүй надад амар гоё санагдсан. Тэр хүүд ингээд 13 4 залуу ингээ гарч ирээд бит хоёр өмнө бүжиглээ. Эхлээд жоох ичээд дим билээ ингээд. Паниктаад ёо яг яах хэвээр болоо найзаа тэр залууг доодмаар ах яах юм ах. Тийш тийж аа тэгээд нөгөө зэбэ залууны ирлүү яалаа тэг ингэдэг нэгдэг гэж жоохон тайлбарлаж өгөө. Тэгээ бит хоёр нэг жоохон тайвшраад тэг нэг юм бас нэг жоохон хальт халсан чинь бас тайвширчтэй бил. Тэгж байгаа л тэгээд залуу бүжиглүүлсэн. Залуу гэдэг нэг тоон дээр ярьж байж дээ шүү. Залуу шүү. Тэгээд нилийн бараг хэд гар 4 болж чадчихсан. Хэдэд гарлаа. Тэгсэн хам мөнгө дуусгацсан 4 болж байгаа л тэндээс гараад. Тэгтээ тэгээд зэр нэг тийм харамсгааргүй бол харамсгаар мэдрэмж бол байгаагүй. Тэгээд нэг юм яг чиний одоо ингээд манай мадамын хэлдгэртэй ингээд нүд ингээд тайлж байгаа юм шиг би бүр ингээд хөө энэ чинь бараг кинонд харж ирсэн нас ч гоё юм биш үү гэдэг ч юм уу те ингээд нэг юм тэр чинь ингээд зүгээр нэг юм нүцгэж шалдлаад ингээд нэг шон дээр ирэхгүй байгаа штэ ингээд бүжгэлж байгаа тэр чинь ингээд би амар гоё ингээд орлож морлцсон тэгээ ийм гоё биетэй залуу малуу ингээд бүжгэлж урд нуурч мууралаа гарч зэрэг зэрлэг авч очи ямар гоё юм бэ гоё санагдсан уу тийм яг тийм одоо тийм ингээд нуурч муурж байгаа юм юм эхлээд бол инээдтэйсэн тэгсэн жоохон кринжлээдсэн тэр Тэгж дараа нэг гоё болсон. Тавираад юм. Тэр чинь юм хөөстэй үзүүлбэр үзүүлээ те ингээд нөгөө нэг юм заяа санаж янз бүрийн үзүүлдэг гэсэн. Зүгээр л алаа л хэлнэ шүү дээ. Араб мараб повцсон. Тийм надад нэг юм жоохон банд нар ингээд хаад нэг сайн гэдэг юм л би нэг удаа орж үзсэн л те. Тэр нэг юм жоохон нэг юм хортой тэгээ нэг юм хэд аюу сайн тэр чинь тэрний орн ингээд эмхтэй амар гоё эмхтэй стрип чинь. Бас хүн сонирхол өөрөж магадгүй тий. Бид хоёр орсон нэг тийм амар жоох хүүхдүүд байж байгаагүй байсан байж магадгүй. Эхнийх бид хоёрын орсон жоох хүүхдүүд байгаагүй байж таараад тэд нэг юм нэг 26 7 манд ч юм уу. Тэгэхээр чи бас нэг яриа гайгүй байгаа шүү дээ. Тэгээ дараа нь сүүлд миний орсон болсон чинь ингээд яг нэг юм залуухан бандээс аахгүй. Тэгээ би нийт тэр залуу ингээ авч өрөөнд орж бүжиглэн гэдгсэн чинь миний бүр инээ төрөө ерөөс болтгоо. Тэгээ би яа нэг миний төрөөд
Хоёул ингээ болиодгүй. Нөгөө бэд ч өөртөө амар хичээсэн ингээл цагаан цамцамсуул тэгснэ. Цагаан цамцаа ингээ зурагтны гэрэл мэлэн ингээ тэр чинь амар лаг үзүүлээд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь миний бүр инээ төрөд байгаа байхгүй юу? Тэгээ би яна миний инээ төрөдөөс доочлаараа хоёул ингээ дуусах гэж чинь нөт чинь заа тэрч бараг ицсэн бах надаас энэ ямар сонио аваа гэж утсан баг. Тэгээ за болио гэ тэгээ би гарсан байхгүй. Бид нар нөгөө тип нь үлдчихэд тийм биш тэгээд тэрийг за дуусгаж гарыг гээд тэр намайг за чи залуу аав гэмч залуу шахсан байхгүй юу. Тэгээ би шаханд ороод тэгэж нэг яасан. Тэгээд тэр бас насны угаараа ялгаатай юм байна гэж бодгцээ. Эрэгтэй хүн авах юм байна. Ингэж асуумаар санагдаж байна. Одоо охтуудын хувьд те ингэ тажтай охтуудын хувьд яг нэг бэкграундыг ингээд ерөнхийд нэг үзэх юм бол яг нэг тийм нийтлэг шинж байд юм бэлээ гэдэг тийм ажиглалт чанд үүснэ үү? Одоо жишээлх юм бол ингээл хүн болгоны хийдэг сонголт биш шүү дээ тийм чинь. За яг би ингээ мөнгө олъё те ингээд иймэрхүү юм хийж болох юм аа гэх хүмүүс ингээд агүй олон ажлын жагсаал дундаас ингээд харж агаад за зарим нь зөөгч идэх ч юм уу те зарим нь юу идэх чи одоо хичээл хажуугаар гэхэд одоо хумсны газар ажилладаг ч юм уу те нэг юм хажуугаар. Гэтэл яг ингээд за би тайрччихъя гэж ингээд тийм шийдвэр гаргах хүртэл ингээд бас нэг тодорхой хэмжээний юм болсон байж таанаа да тэнцээ. Тэгээ ингээд ажиглалтаар ерөнхийдөө тийм нийтлэг шин чанар байсан уу? Бага. Яг ер нь масс тэр зам нь өөр огт байгаа л да. Гэхдээ ер нь массыг нь харах юм бол амьдралын боломж тааруу айлаас гаралтай. Ихэнх нь эсвэл орон нутгийн. Буюу энэ ч одоо оюутан болж ирсэн охтууд. Буюу хараа хяналт байхгүй. Одоо 20-тай 21-тэй ээж автайгаа амьдардггүй те дотор байранд амьдардаг, найзуудаа байр түрээсэл амьдардаг, шүн гараад явж байхад нь хинч тоодоггүй, анзаардаггүй тийм охтууд ер нь хинхэн байдаг. Эсвэл одоо үнэхээр гэр бүлэд хийчих хэвээр те ээж хоёр нь одоо аав наригт арх удаг ч юм уу те ээж нь зөндөө олон дүүнер гаргацсан ч юм уу. Тэгээ өөрөө ямар ч сурын мэдих боломж болцоо байхгүй. Одоо яг үнэхээр мөнгөний төлөө явж байгаа тийм охтууд хинхэн ер нь байдаг. Одоо саяхан болвол жишээ нэг хөхөө орж ирж байгаа хгүй. Одоо 30 гарсан гэсэн үг шүү дээ. Тэгээд хүний хүүхэдтэй тэгээ Европт байжгаад ирсэн ингээд тэг бүжиглэх гэсэн юм аа шууд ороод ирсэн байхгүй юу. Тэгээ би нөгөө байнг байдаггүй яг тэр өдөр байж тараад тэг би ингээд тийсгүй асуучгүй юу. Чи хиттэй вэ гээд тэгснэ ингээд 30 гарсан гээд би яагаад тэг бүжиглэе гэж бодсон ингээд тэгсэн чинь Монгол дээрээ цалин харж аваад угаас хамгийн өндөр боломжтой бүжиглэл юм билээ гэд тэгсэн байхгүй надаа. Тэгэл би бодчихсан яг үнэхээр ихэнх нь л мөнгөний шаардлагаар цалин өндөртүүд нь л болж бүжиглэж байгаа юм да. Нөгөө зар дээр нэг ингээл яваад байдаг шүү дээ. Охтуудыг сургаж ажилд авнаа. Тэг ингээд тажигчаар 10 сая юу лээ сарын 10 сая илүү бараг 7 хоногийн 10 сая илүү нэг аюу их мөнгө ямарчсан ингээл ягаал тэгэл тийм охтууд толбогтороо гэл тэгэл нэг хэсэг фэйсбુક дээр чинь боо юм болоод ч та өнгөж явахаар ер нь тажигч болсон дээр юм байна мэн гэл тэгээд яг тэр яг үнэн гэсэн үг юм байна те ер нь бол үгүй юу эсвэл ер нь бол үнэн тэр бол үнэн гэхдээ яг бас нөгөө хичээснээр одоо охтууд ч нөгөө хийснээрээ олдог баггүй юу одоо ажилласнараа тэгэхээр хинэн илүү их одоо шон дээр гарч тэр чимтэж өөрийгөө харуулж иж хүн тэр охины чинь дуудана да тэгэхгүй тэр нэг буудангийн буланд шигтээ суугаад байвал тэр охины гоё би хааг нь харж хинч дуудахгүй шүү дээ бүжиглүүлэхгүй тэгэхээр хин илүү хичээл чармаалттай тий шон дээрээ гарна эсвэл үйлчлүүлэгчтэйгээ сайн яриа өдөж чадна сэргэлэн байна тэд нар нь бол хангалттай арга байтугай олдог бүр өдөр зүгээр ингийн баг CV-д ажилласнаас дор цалин олдог охтууд байдаг. Тэр тэгэхээр одоо яг юунасаа болж байна? Одоо хүн ингээд өөрөө хичээгээ те за би ингээд амар гоё бүжиглчихье гэд тэгэхэд яахгүй нэ гэж байх уу? Азгүй байна гэж яах уу? Тэгэхгүй юу? Үгүй. Би бас тийж одоо ингээд одоо мухагаар хэлэхэд бахан жоохон царай муутай ч юм те. Эсвэл жоохон хөхгүй ч юм уу эсвэл одоо юу ч гэдэг те жоохон махлах ч юм уу эсвэл ихтгэж рүү ч юм тийм охтууд нь арай бага цалин олдог байх ч юм уу тэгж бодож исэн байхгүй юу ер нь анх хэлэхдээ тэгсэн чинь тийм биш хүн болгоны сонирхол үнэхээр яна энэ охинжтэй гэж бодоход тэр охин бүр алдаг одоо амар их мөнгө олдог байх боломжтой байт юм бэлээ тэгэхээр бүр яг хүн болгоны сонирхол өөр байгаа байхгүй юу тэр охин хин нэгний нүдэнд аюу гоё охин харагддаг байж болно. Тэгээд нөгөө стрип чинь бас давуу тал нь юм харанхуу.
Тэгээд улаан гэрэл хөвчлэн голцоо байдаг. Тэгээд улаан гэрэл чинь хүний биений царайны энтрийг айгуу дардаг. Тэгэхээр нөгөө нэг хүн одоо ямар ч царай төстэй яасан ч гэсэн ер нь тэр улаан гэрэл согтууны нүд нь бүгдээрээ гоё харагдав. За. Нэр юм бэ? Улаан гэрэл асаамаар юм бэ гэж хэлдэг байхгүй. Би түрүү нөгөө асуух гэсэн охтуудаа яг яаж сонгож аваа тэгээд одоо тэр бүжиг заана гэдэг нь шүү дээ. Тэр хэр хурдан хугацаанд сураад ер нь хэр хурдан хугацааны ажил болдог вэ? Тэр пол дээр гарах бол одоо жишээ нь би ингээд би бол одоо стил гарч чадахгүй л байгаа. Би очих болгондоо л оролддог. Тэгэхээр тэр чинь бол хүнээсээ болд юм байлээ. Амар хурдан сурчдаг охтууд байдаг. Бас тэр нэг гутал нь аягүй хүчээр байдаг. Тэр гутал чинь нөгөө нэг юм дээшээ өндөр одоо ингээд шагаанаас дээшээ болчин хүртэл ингээд байгаа шүү дээ. Өвдөг хүртэл юм уу. Тэнгүү тэр чинь амар зуурдаг. Тэгэхээр хүн нөгөө шон дээр гараад ингээд зуураад дээшээ авираад эргэж барихад тэр гутал аягүй чухал. Байт юм байлээ. Тэгэхээр тэр бол яг сурах хугацаа нь бол хүнээсээ болдог. Үнэхээр пол дээр гарч чадахгүй буюу шон дээр бүжгэлд сурч чадахгүй хүмүүс байдаг. Тэд нар маань яадаг вэ гэхээр зүгээр шонгоо барайл найхаад гэж байна. Мөнгө олох боломжтой. Заавал пол дээр бас гарах шаардлагагүй зүгээр тэнцээ нэг шонгоо тойрж тэгээд нэг ингээд найнган хаад байж хад бол бас окей. Заавал тэр дээр гарч сурах шаардлага бол байхгүй. Охтуудаа сонгохдоо яаж сонгох вэ? Одоо ингээл намхан бүдүүн туранхай гэж яг уу эсвэл нэг ерөнхийг нь харж алцаа энэ ер нь нэг жоохон сэргэлэн гар юм байна да гэж сонгох уу яг уу? Ер нь бол төрөл бүрийн охтууд байж хаад зүгээр би эхлээл гэсэн аюу хөөрхөн охин ч юм уу те гой битэй энэ өстө хөхгүй мань хэрэггүй ч юм уу ингэж мингээд нэг тим яриад гэсэн баггүй. Тэгээд одоо ингэж харахад бол хинж байж болно. Тэгэхээр одоо манайх ер нь ямар ч фильтргүй авдаг. Ирээл орох уу? Тийм. Насанд хүрсэн ямар нэгэн татлаа төтлөө авахгүй те одоо юу гэдэг нөхөр найз залуутай бол тэд нар мэддэг. Эсвэл нөхөр найз залуугүй ч юм уу те тийм бол хинж болно. Гэтэ тийм байдаг гэж юу одоо яг нөхөр нь мэддэг мөрчлөө за яа гэдэг тийм харилцаа нууд байна гэж юу? Юу нөхөр нь менежер хийгээд ихнэр нь бүжгэлдэг. За. Оройд харахад нь ирээд авдаг нөхөрч байна. Тэгээд бас мөнгөний бодвол болохоор юм шүү гэж би л бодож байна. Одоо нөгөө нэг яг тэдний миний бодлоо тэдний бодлоо ингээд унтаж хөвтөхгүй юм тийм. Одоо ямар нэгэн тийм байхгүй юм чи яхав л гэж боддгийн юм шүү. Мэдгүй л тань л да сайн. Гэхдээ ер нь бол анх би нэг гээд явж байхдаа нэг менежер болох гэж байгаа гэдэг нэг залуутай танилцчихсан аахгүй тэгсэн чинь манай ихнэр бас байгаа гэхээр би нөгөө ихнэр нэг барьмын ч юм уу зөөгч ч юм уу тийм л юм хийх юм байна гэж бодод. За тэгвэл та хоёулаа ингээд ажиллаж болох юм байна тийм ээ гэдгсэн чинь тийм манай ихнэр ингээд охтуудаа хариуцсан ингээд явчихгүй юу. Тэгэхээр одоо бас нэг нөгөө яг мадам гэж байдаг аахгүй юу. Яг тэр дотор охтуудаа хариуцдаг да. Тэр мэрэнд болох ч юм батсан чинь ихнэр нь бүжгэлдэг. Байхгүй юу хүүхэд нь хоёр хатаачлаа. Тэ нөгөө ариун навд хоёрыг яаж яахт нөгөө бүжиглж яахт гэнэ. Бүжиглсэн байх юм. Шондор гад үдцэн тэ бас яах вэ? Тэ хоёрыг нөгөө хоёр залуу гэнэ цамурсэлэр боо хамаг юм ярих ч байна. Хоёрыг нөгөө залуучууд бүжиглжүүлж яахт гэнэ бүжиглүүлж яахт. Бити Сандра миний найз нэг эмсгэн аваад байгаа чи. Үнэн мөн гарч ирэх гээд тэгэхэд нэг хосоороо хоёулаа тэгээд тайчдаг гэд нэг залуу иржсэн. Тэгээд бас эхнэр нь тайчдаг, нөхөр нь тайчдаг. Одоо найз залуу найз хоёр байсан байна. Тэгээд хоёулаа ингээд тайчдаг, орой уулздаг гэд ярьжсэн юм. Тэгээд тэр он ч бас амьдрал дээр явжсан байгаа байхгүй. Тэгээд би тиймэрхүү юм байд юм байна гэж бодсон байсан. Тэгвэл нэлээд л юу юм байна да? Нээлттэй. Тэгэхээр хараа охтууд ингээд юу яаж гин үү? Шууд ингээд за би одоо ингээд орж ирэнгүүтээ за би бүжгэлье. Ингээд бүжгэлэхүү эсвэл ингээд бас нэг жоохон шат дамжлага дамжиж бэмжих гэдэг нь одоо ингээд жишээлх юм бол ийм тохиолдол байгаа юу? Одоо ингээд орж найзгаа дагаж орж ирээд нэг жоохон харч марч байгаа ч юм уу те ингээд гин цорыг орж марсан ч юм уу эсвэл танад ингээд өөр одоо YouTube барьмаа ч юм уу зөгч ч юм уу тэгж ажиллаж агаад бүши биний гад үтчихэл та гэж агаад бүжгэлэхээр болсон ч юм уу тийм охтууд байна уу? Ер нь бол тэгдэг. Арга ихэнх нь тэгж явж байгаа. Одоо шууд орж ирэл за би бүжиглэе гэл тэр чинь хувцаа нэгдүгээрт шал танихгүй хүмүүс урд шалтан явна тийм тэр чинь ингээд ямар ч эмэгтэй хүний хувьд яаж ч мөнгө олох ажил байсан гэсэн амар том зориг шүү дээ. Олон хүний урд гэж шалтан явна гэдэг чинь тэгэхээр ер нь тэгээ шууд орж ирэл юу юугүй би бүжиглэе гэдэг охтууд бол
цөөхөн ховор яг түр харна чиний хэлдгээр найзаагаа дагаж орж ирдэг ч юм уу тий. Тэгээд хардаг ч юм уу жоохон хард хэд өдөр ирж харж агаад болохоор байна уу болохооргүй байна уу гэд эхний өдрөө орж ирэнгүүтээ зүгээр палацтай сууж харж агаад жоохон юм аа ингээд одоо тайлдаг ч юм уу тий. Тэгдэг охтууд байна. Дан яг зөөгч хийх гэж орж ирж агаад тэр чинь ингээл нэг хөнгөө ч юм уу тэмсэм химэмхи үед тэр нэг охтуудаа гарсан жагаал шамон дээр гарч мараас сурч мурчтай охтууд байдаг байхгүй юу? Тэгэнгүүтээ нүдэн дээр тэд нар чинь нөгөө охтууд нь өөрөөс нь хамаагүй их цалин байлаа болоод шүү дээ. Бага ажил хийгээд тэгэнгүүт ер нь бол бас бүжгэлжтэй охтууд байдаг. Одоо сүүлийн үед бол ихэнх степ клубуд зөөгч аваад зөөгчөө одоо хэдэн сар ч юм уу те ажиллуулж агаад бүжгэлхүү гэдэг саналыг тавьдаг. Эсвэл тэд нь өөрсдөө тавьчихдаг. За. Одоо манус шиг нэ 30 гарсан хүүхнүүд түрүүн чинээр нэг 30 гарсан хүүхэн ирсэн ингээд тиймэрхүү хүмүүс ер нь байх уу нэг юм ахмиг насны ээж гэдэг юм уу? Одоо ахмиг шиг юм уу? Үгүй энэ чинь тайжигчдын донд бид нэр ахмиг нас олчиход байгаа байхгүй юу? Тийм байдаг. Гэхдээ одоо бас гуруулын шиг жоох юм махлаг цаглаг биш тийм жижиг хүүхдүүд байдаг шүү дээ. Жижиг хүүхнүүд нэг юм урт хар устэй юм туранхай жижигхэн тийм 1.55 тэгээд 40 кг ч юм уу тийм нэг тийм овор яг ингээд тулаад харах юм бол 30 гарсан мэдэгддэг. Гэхдээ ингээд холоос харахад бол нэг жоох охин шиг тиймэрхүү хүүхнүүд бол айгүй их байдаг. За айгүй их юм. Гэхдээ ер нь байдаг. Манаа ч гэсэн байж. Тэгээд эдгээр чим нөхөр нь гадаад ажилладаг ч юм уу. Эсвэл одоо яадаг чи нөхрөөсөө салцсан ч юм уу тийм хүүхнүүд байдаг. Тэгэл хүүхдүүдэд унтуулчаад ирлээ гэл ирж мэрдэг. Тийм байгаа. Тэгээд тэдний яхаа нөгөө гол хэцүү юм нь таньдаг хүмүүс нь орж ирдэг. Нөхрийнх нь найзууд ч юм уу тий. Одоо мэдээж нэг 20-тай хангаас ирсэн охиныг бол хотод баг хинж танихгүй шүү дээ. Тэнгүүд чинь бидний үеийн хүүхнүүдийг чинь гол асуудал нь яг тийм юмнууд хамаатан саднууд нь ч юм уу эсвэл одоо тэр нөхрийнх нь найз нөхөд хамт ажиллаж исэн хүмүүс 10 жилийнхэн хүмүүс ч юм уу тийм хүмүүс орж ирчээд байдаг. Бас тэр нь жоохон хэцүү. Хүүхд тэр талаар яриач. Одоо ингээл таньдаг хүн ороод ирлээ. Охтууд юу ямар яах гарах вэ? Шууд цухтаал явах уу? Ер нь бол таньдаг хүмүүс нь орж ирдэг. Тэгэнгүүт ихэнх охтууд бол зөөгч утамсаа гараад ирдэг. Зөв. Тэгэхгүй бол мэдээж болохгүй шүү дээ. Тэр өдөр одоо тэр хүн чинь ингээд бараг бүтэн шүнжин суучих юм бол тэр охин ч бүтэн шүнжин өрөөнөөс гарахгүй байх гэж байхгүй. Хэцүү шүү дээ. Тэгэхээр зөөгчийн хувцсууд гараад ирдэг. Зарим охтууд бол дан маск таагаад байдаг охтууд байдаг. Одоо ер нь айгүй олон тандийн хаваар одоо манай таньдаг хүмүүс айгүй их байдаг. Ээжийн одоо юу гэдэг чинь тэ найзууд амьдардаг ахын найз байдаг мэддэг ч юм уу. Тэгээд би дандаа маск таагаад баймаар байна гэсэн охтууд бас байдаг. Тийм драма болж исэн асуудал байна уу? Ингээл таньдаг хүн орж ирч юм уу тий. Ингээл цотон зохион болоо л хэвээр цуснуужтойгоо л яа кино шиг гэдэг. Хүргэн ах нь ороод ирсэн. Яна. Тэр чинь тэр хоёр талтай амар бандалттай асуудал байхгүй юу? Тэгээ хамгийн гол нь хүргэн ахыгаа сүулт нь харсан. Тэгээ ах алужийн охин суулгацсан тэнцээ тий. Ингээд бах юм болцсон байгаа шүү. Атал дүү бас тэндээс нөгөө гутал маталтай ингээд гараад ирж байгаа байхгүй юу? Тэгээд тэр хоёр бол хин жууж яриаггүй. Зөв. Тэгш тий. Одоо манай ах байна гэсэн. Тэгэл нөгөө охин ч угаасаа тэшнийг таарах төгсөмж байлаа яасан ч байлаа. Тэгэл нөгөө охин ч цунар манаа ингээд солиол тэнцэнэ байж байгаа л тэгэл ахын ч сууж идэж байгаа. Тэгэл гараа явсан. Яг нөгөө нэг өмнө өвчтэй манд нь ороод ирдэг тохиолдод бол зөндөө. Тэгэл янз бүрийн марик өмсгөр маск засах зүгээр хажуугаар нь гүйлгэж гаргаж байгаа ч юм уу тийм юм талбас байна. Тийм амар драматик юм бол гайгүй. Гайгүй гэж тэгэхээр ер нь бол болдог гэсэн үг үү тий? Ер нь болох боломжтой. Тий. Яг ажилтаагийн найзанд мэдээгүй ч юм уу тий зөөгч хийж байгаа гэж бодож байгаад гинт орж ирж мэрээд тэрүүгээр агсан тавьж мавсан бол бас байгаа. Ороод ирсэн чинь найз охин тэр гутлыг өмссөн тэрүүгээр алхаж ирсэн ч юм уу тий. Тэгэл та нар инглээд ихлэгээл бид нар л бас буруу хөл нөгөө охинтойгоо бүх хэрүүл оруулаад зодоо модон болол тэрүүгээр юм тохиол бас байна. Соёлтой соёлгүй үйлчлүүлэгч гэж бас ярих ёстой гэж бодож байна. Тэнгүүд нэг юм одоо нэг соёлтой хүмүүс байгаад байна шүү дээ. Нэг юм тайждаг газар ороод үзсэн. Ингээд эмэгтэй хүнийг ширээндээ суулгаад үзсэн, бүжиглүүлээд үзсэн нэг юм учрыг ойлгоцсон. Тэнгүүд нэг юм соёлгүй нэг хідэн гарууд орж ирэл үү гэдэг.
хүсээгүй байхад нь гар хөлөнд нь хүрээл ч юм уу. Тиймэрхүү хүмүүстэй яг яаж харьцах уу? Тэгээд чинь бас аюу хэцүү. Яагаад гэвэл бид нар чинь бас нэг согттой хүмүүстэй ажилладаг. Одоо энэ охтууд ч тэгэл согттой хүмүүс чинь бас заримдаа юу хийж байгаа өөрөө мэдэхгүй. Одоо эрүүлдээ соёлтой ч гэсэн согтоод ирэхээр одоо бидний доошоо юм нь орчдөг ч юм уу тий. Тэгэл хажууд нь шалтгаан охин суугаад ахаар янз бүр болдог хүмүүс л байдаг. Тэгэл тэдний чинь тэгэл лифттэйхэн аргалаад гаргаж байгаа юм чинь хамгаалагчаараа ингэлж тэгвэл хэлүүлэл тэгэл бүр эргэтнээ гаргаж ирж мэрээд ч юм уу. Тэгэл доошоогоо дарж мараал эсвэл доошоо хуруугаараа хийх гээл ингээл чичрээл татж чангаагаал амар хэцүү тийм хүмүүс бол ер нь зөндөөлөдөг. Бамын тохиолддог асуудал тэгэл тэрэн дээр аль болох охинуудыгаа юу байдалд оруулахгүй тэрүүгээр хүйсэлцтэй тохгүй байхгүй тул тэгэл нөгөө нэвтихнэр аргалал гаргая л гэдэгтэй. Тэрнээс ч одоо энэ хүнийг ахиж оруулахгүй гэсэн тиймэрхүү бандах тохиолдол байгаа. Хэд хэдэн удаагийн тийм үйлдэл гаргадаг ч юм уу те эсвэл бүр одоо чинь ингээд юм өвчтэй юм шиг хазаж мацдаг. Тийм хүмүүс одоо энэ чинь янз бүрийн бэлгийн гаж донтой одоо тийм хүмүүс байж болно шүү дээ бид нар мэдэхгүй. Тэгэл тэнгуут бүжгэлж яхад гинт хөхнөөс хатчихдаг юм уу? Эсвэл одоо юу гэдэг нөгөө өөр дээр нь бүжгэлж байгаа нөгөө охтооч байрлалаа салаад цаашаа харж марж ингээд бүжгэлэх хооронд нь эргэтнээ гаргаад ирсэн шууд доороос нь чигч мэх гэдэг ч юм уу. Тиймэрхүү амар үйлчлүүлэгчд байгаа. Тэгээд тэд нар шууд бандуулдаг буюу манад тавьж үйлчлүүлэх ихгүй болдог байхгүй юу? Эсрэгээр амар гой соёлтой үйлчлүүлдэг хүмүүс байгаа. Одоо яг ингээд цэвэрхэн тэр өдрийнхөө зүгээр нэг юм алчаалыг тайлах гэж орж ирдэг тийм үйлчлүүлэгчд байна. Залуучууд ер нь яг яах гэж орж ирдэг ингээд алчаалаа тайлахны хэсэг нь байна. Эсвэл ингээд найзуудтайгаа ч юм уу тий орж ирдэг нэг хэсэг нь байна. За эсвэл одоо юу гэдэг нэг юм тиймэрхүү одоо янз бүрийн ямар шалтгаануудаар орж ирэх үү? Одоо яг манай хувьд болохоор манайх нөгөө юм олонний хөл бужигнсан тийм явуулын газар биш байхгүй юу? Одоо юу гэдэг хүүхдийн зууд ч юм уу, хороолт ч юм уу тий байдаг стрип бол яг ингээд найзуудаараа шоудж явж байгаад орж ирдэг их үйлчлэгч тиймэрхүү үйлчлэгч байгаа. Манайх болохоор яг нэг юм зорж орж ирдэг хүмүүс байдаг. Яг нэг юм стрип орё гэсэн. Тэднэрийн болвол гол зорилго нь одоо нөгөө түрүүний суулт гэж яриад байсан шүү дээ. Тогтоо чирээнд суудаг гэд тэрийг юу нэг хийх нь авдаг. Тэр нь яадаг вэ гэхээр нэг асандоо эрэгтэй хүмүүс ч одоо ингээд их нэртэй гэр бүлтэй эрэгтэй хүмүүс ч гэртээ очиад арай ингээд стрессээ тайлал ажлынхаа юмыг яриад тэгэл эсвэл ингээд нэг юм томормоор ч юм уу тий ангирмоор ч юм уу санагдсан штэ. Тэгэнгүүт нөгөө ихнэр нь өдөржингөө ажилтай стресстэй байсан юм чи за би чи наяах гэж сонсч чадахгүй нэ ч юм уу тий өнөөдөр би нэг жоо хамармаар байна ч юм уу эсвэл за чиний одоо ийм юм гэж юу хийсэн юм бэ ингээд нэг иймэрхүү хандлага гаргацдаг. Тэгэнгүүт нөгөөдөл чим манад орж ирээд тэр нэг 20 настай юу ч мэдэхгүй одоо 21-тэй ч юм уу тий охинд тэр юмнуудаа ингэ ярьж байхгүй өнөөдөр ханастай ажил дээрээс тэгж аллаад ингэж халаад тэрстэй тэр тэгдэг байхгүй би тэр чинь ингэдэг мэгдэнгүүт нөгөө охин чинь яаж хүлээж авсан гэхээр та хар мундаг юм тий хөөх тийм юм гэл ингээд юм амар чин стилээсээ тэр охин чинь сонсож өгч байгаа байхгүй тэр нь нэг ясандаа тэд одоо үйлчлэгчд энэ терапи болж өгдөг гэх юм уу тэгээд байнгын тогтмол орж ирээд тогтмол яг нэг охиноо яг нэг цаг суулгачаал гараа явдаг үйлчлэгч зөндөө байдаг. Орж ирээл нөгөө охинтойгоо яг нэг цаг 7 хоногт тий нэг удаа орж ирээл нэг цаг яг юмаа ярьж байгаа. Тэгэл гараа авчих. Тэгээ би нөгөө нэг тэр чинь цог суухгүй юм чинь юу ярьдгийг мэдэхгүй. Тэгээ би нэг удаа асуусан байхгүй охтуудаас нахнар одоо танаас тэг юу ярих вэ та гэл очиргүй юм яриад ингээл ингээл чимнэлдэг юу ярьдаг тэгэл янз янзын юм яриад ажил төрөл авгаа өгтөө ингээл хамаг юмнуудаа яриад хэцүү байгаа сайхан байгаа бүх юм ал яриад идэг заримдаа ч ойлгодгүй юм уу тэгэл ахаа гэж тэгээд тэр чин яг нэг асанд тэр хүмүүст нэг юм сэтгэл зүйн бараг тасал болоод байгаа байхгүй юу хинч шүүхгүй тэр залуу те тас чи одоо ийм албан тушаалтай гэж юу байсан чиний тийм гэж юу байсан ч юм уу тас бити яриад би ядраад ч юм уу тийм ямар ч хариулт байхгүй өө та ямарлаа гэ ямар гоё хөөх тийм үг гэхэр чи дуртай тэр суулт чинь гэхдээ угаасаа юу юм билээ штэ тий яг нөгөө нэг шон дээр бүжгэлж агаад тий ингээд үзүүлж яхад нь одоо тэр одоо залуу ч юм уу тэр одоо охиныг ингээд хажуудаас суулгая гэж хэлж ингээд тусдаа бүр янгууд өөрөө нөгөө нэг тайчдаг хувцас тайлж агаад өөр хувцас өмсөд тий
тийм хүчтэй юм билээ шүү дээ. Тэрнээс зарим нэг хүмүүс төсөөлж байгаа гэж магадгүй нөгөө нэг шалтан чигээрэл хажуудаа суулгаад томроод байгаа юм бол биш шүү дээ тэр чинь тий. Үгүй. Тэд нар чинь ингээд плаж өмсөөд тэгээд одоо нөгөө 26 см хангалтыг тайлаад түүфэл эсвэл өндөр сүдээс хандаал ч юм уу тиймэрхүү юмнууд ингээд өмсөөд тэгээд хажууд нь цуг суугаад тэгээ охтууд бол үйлчлүүлж явж байгаа виски янз бүрийн тийм алкоголоос одоо манайд бол янз бүрийн өөр газар байдаг та ууж болдог зөвшөөрдөг. Гэтэ манайд бол уулгадгүй. Одоо цагаан арх мархнаас уухгүй. Охтууд зөвхөн өөрсдийнхөө уух ёстой одоо ууж болох баг градустай вайныг л уудаг. Тэгэж үйлчлүүлжтэй одоо энэ бас ажлын байр дээр байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр тэд нар чинь согтоод ч юм уу тийм алкогол хэтэрхий хэрглэж болохгүй. Тэгэхээр ер нь яг тодорхой хэмжээний вайна тэр баг градустай вайна л зөвхөн уудаг гэсэн үйлчлүүлсэн тэрийг нь авч өгөөд өөрөө уух юм аваад охин вайна аваад тэгэл сууж байгаа л гардаг. Эсвэл нөгөө олуулаа орж ирээд октод суулгадаг залуучууд идэг. Тэгэл нөгөө маазралтаал нэг ясандаа нөгөө октодоор сүн төшүүлээл тэгэл эсвэл дуулуус аад ч юм уу нэг юм хор мороо гаргана гэх нэг Монголд ярьдэн шин юм алтны урхаатай хүн бол амар их юм олсон болвол хороо гаргаж өнөөдөр мөнгө цацсан ч юм уу нэг яг тиймэрхүү эсвэл нэг төрсөн өдрөө тэмдэглэж байгаа ч юм уу нэгэндээ сюрприз барьж марж байгаа ч юм уу гадаадаас нэг нь ирсэн бөөндөө найзуудаараа явж байгаа ч юм уу тиймэрхүү хүмүүс энэ бас орж ирээд доктор цуулгаж муулгаа тэгэл дуулж муулаас ингэж мингэж тийм зорилготой бас хүмүүс байгаа. Одоо яг саяны гурван ярьсан ингээд сонсоод айл эхнэрүүд сонсож байгаа заа юм. Тэнгүүд ингэж бодчихж магадгүй энэ одоо юу яриад нэг хардсан штеп хүн бас тэг ингээд бүтэн цаг юм охинтой суулгаа тэгээд тэр нь ингээд өөрөөс нь залуухан яг түрүүний нөгөө миний хэлдэг шиг би нэг жоохон атархлын харсан гээ яг дотроо нэг юм атархсантай ингээд ийм залуухан охинтой сууж байгаа юу гэж ингээд юуч байхгүй гэдэм байд ингээд бодчихж магадгүй бах. Тэнгүүд ингээд мадам яв тэр чинь ингээд зөндөө харцсан те эсвэл ингээд нэг юм ойрхоноос нь харж байгаа учраас яг тиймэрхүү юм байд юм уу те үнэхээр эсвэл нэг юм жоохон хайр дурлалын ч юм уу эсвэл нэг юм таалагдсан юм яваад байна уу яг тийж хардж байгаа ихнэрүүдэд яг юу гэж хэлмээр байна гэж яг хүнээсээ л болдог одоо тэр охиноосоо ч тэр залуугасаа ч тэр үнэхээр цаашаа романс үүсгэж явцдаг хүмүүс байдаг. Одоо бид нарт шууд мэддэхгүй шүү дээ. Тэр хоёр чи хоорондоо юу яриа сууж мэдхгүй те утасны дугаараа солилцдог ч юм уу дараа нь гадуур уулздаг ч юм уу тиймэрхүү тохиолдол байдаг гэж сонсон. Тэгээд тийм юм надад бид нарт баригдсан бол тэр чин дотоод зурм зөрчсөн гэж шууд ажлаас хаалгадчих байхгүй юу? Яг үнэхээр тийм огт байхгүй гэж үлээсэж болохгүй юу? Тийм бол байгаа. Тэгээд яг хүний ухамсараас тэр нөхрийнх нь тэр охиных нь тий тэрийгэ цаашаа давруулахгүй яг ингээд тогтмол одоо 7 хоног болгоод манад орж иж байгаа бүр анханаас нь орж ирсэн үйлчлүүлж байгаа байхгүй. Яг л нэг охиноос болоод тэр охиндоо яг нэг цаг юмараа л гараа явдаг. Тийм тэгэхээр одоо ихнэрүүд хардах хэрэг нь бол байгаа. Гэтэ ихнэрүүд хардаад бүр амар юм болгож исэн юм байна уу? Би одоо нэг цаавал драма гэдэг тийм. Тэр чинь тэгээ одоо ингээд хараа тэр ихнэрүүд одоо ингээд ганцаараа л шалаа суудгүй л гүдээ тийм ингээд мэдгүй одоо бодвол фэйсбүүк дээр бөөнөрөө нийлж нэг групп үүсгэж одоо яах вэ мах уу хэлцдэг юм уу эсвэл мэдчингүүтээ яад энэ хандаа дээр хүрчээр та нар одоо энийг орлоод тахтай яад юм аа энэ төр гэдэг юм уу одоо хөөрхий тэр одоо бачимдаад хаана бачимдлаа гаргах уу бид нэр одоо ер нь бол тэгж орж ирдэг юм битээ юм бол аюу хаваа одоо миний зүгээр ажиглаж байгаа манай залуучууд аягүй сурцтай болчихсон тэд нар баг хатаар тооцоо хийхгүй хөвчлэн бэлэн мөнгөөр тооцоо хийн тооцооны баримтаа авахгүй эсвэл авсан ч тэгээ яадан гараад хайчдаг ч юм уу тийм ямар ч юм уул мөрөлдөхгүйгээр мэрэгжлийн болж байгаа. Үйлчлэгчтэй ингэж ярих нь зөв буруу. Тэгэж явж гэн тэгээд хайрцангуу тэгээд ихнэрүүд орж ирэх нь бол гайгүй яхаа нэг удаа мудаа бол орж ирж исэн. Карт уушуулсан байна, танаад уушуулсан байна. Яг юу хийсэн бид нар харъя. Би хармаар байна, камера шүү. Тэгэл тий одоо нөхөрний үгт чинь би зүгээр найдвартай уугаас ус юм аа гэж хэлсэн юм байлгүй бодвол тэгээ шүүгээ. Тэгээ бид нар зөвхөн цагдаа зөвшөөрлөөл камера шүүж өгнө. Хин нэгэн дуртай хүн орж ирээд камера шүүх юм бол үгүй болохгүй. Гэл тэгэл тэр айл болох тэгэл гаргалаа зөөлчлөл гаргадаг. Тэгээд яг цагаа тулгаад гэхдээ ихэнх ихнэрүүд нөхрийнхөө нэрийг бодоод ер нь аль тэгж явдаггүй. Явахгүй. За яшиг одоо тэр чинь ингээд яг тэр өдөр амар ууралж болно л доо. Өглөө сэрэж юм уу те хааш орсныг мэдээлэл авч чарлаас ингээд уулна. Гэхдээ орой болоход ер нь бол тайвширчин. Манайх онгох гэсэрэт л гэсэн үг шүү дээ. Тэгээд
одоо өчтөр угаасаа нөхөр нь үйлчлүүлсэн үнэн. Тэнцээ юу болж байгааг магадгүй тэр ихнэр мэддэг гэж болно. Тэгэл нэг орж ирэл аим боснуулаад тэгээд дахин болохоор ер нь тийм их бол бараг гарч байгаагүй тий. Манай дээр бол тийм. Түрүү ингэж бодлоо нөгөө ажиллал хийж байгаа ш эдэр чинь тий ажлын байран дээр байгаа юм чинь бас ингэж архитаар суугаал тий ингээл архитан сохтуурал тийх бол бидний зүгээс дотоод хяналтаа ингэж тийг тавьдгаа гэж хэлсэн. Тэгээд нэрээ ажил гэдэг талаас нь харах юм бол энэ хүмүүс ингээ хөтөлбөрийн гэрээгээр ажиллаж байгаа тий. Тэгээд энэ хүмүүс ч бас даатгал татвар өнтер төлж ийн гэсэн үг үү? Гэхдээ одоо яг энэ нөгөө нэг автодсон болохоор төр хөдөлмөрийн гэрээ гэж байдаг байхгүй юу? Тэгэхээр тийм юмар ажилтдаг. Тэгээд тэр нь байнгын солигдчихдаг учраас ихэнх нь яг үүндээ бол нийгмийн даатгал төлөх тийм сонирхолгүй байдаг. Угаасаа ихэвчлэн өдрөөр ажил хийдэг охтууд байдаг. Тэнцээний нийгмийн даатгал энэ төлждөг. Тэгэхээр манай дээр одоо юу гэдэг яг нүуний зөөгч баримын хэрвээ өөрөө хүсэх юм бол одоо энэс өөр ажил байхгүй би нийгмийн даатгал төлөх шаардлагатайг төлж болно. Бусдаар бол ихэнх нь ер нь төлдөггүй гэсэн. Тэгээд эдгээр чинь угаасаа нөгөө нэг одоо чинь манай дээр аягүй сонин мэргэжилтэй хүмүүс байгаа байхгүй юу? Цахилгаан станцд ажилладаг хүн байна. Өдрөөр тий. Тэгээд онлайн дэлгүүртэй, эсвэл ойдлын үйлдвэртэй ажилладаг, эсвэл өдөр өнжүүлэх юм багш. Нягтлан одоо юм шүн мөн ингээл сим химээр хүмүүс гайгүй үед бол тайлан тооцоо ингээл гаргаж магаал ноутбукэд илгээд өрөөнд ороо суучдаг юм уу тий. Нэг хувцастайгаа штэ тий. Тэгэл багш тиймэрхүү ингээл янз мэргэжилтэй янз ажил хийдэг хүмүүс байгаа оюутнууд бас байна. Дотор байрны өглөө ингээл тараал орох гэхээр оруулахгүй байдаг гэл нөгөө эрүүл мэндийн үзлэг гэх төрөнийг дурдгдсан тий. Тэрийг энэ жоохон дэлгэрүүлж ярьж өгөөч. Одоо яг тэр татамж нь хэр их байх хэвтэй юм бэ? Тэгээд одоо ингээл өвчтөе энэ гэж гарч ирдэг ч юм уу. Тийм тохиолдолд яах юм бэ? Одоо нүуний бэлгийн замын өвчмөл хайсан гайгүй. Яагаад гэвэл манайч ямар нэгэн тийм бэлгийн одоо үйл ажиллагаа явуулахгүй учраас тэр бол яг хувь хүний өөрхний болж байгаа. Гол асуудал юу гэдэг вэ гэхээр нөгөө охтууд юм слиптэйгээ ийм хүний жинсэн өмдөн дээр гээд үрж байгаа штэ. Тэр чинь амар бохир байгаа. Тэгээд тэр доогоороо дамж тийм бохирын өвчнгүүд гарах магадлал өндөр байдаг байхгүй юу? Тэгээд яг нөгөө нэг дүүргээс бид нар тавьдаг нь бол мэдээж бэлгийн зам тэгэл нөгөө дох мох тийм үгээ тиймэрхүү юунуудыг үзлэг хяналтуудыг бол заавал хийлгсэн байх шаардлагатай гэдэг тэрийг хагас жил тутамдаа хийлгэх гэдэг шаардлагыг тавьдаг. Тэрнээс гадна одоо бас аюу гоё болсон эрүүл мэндийн яам тэгээд хувийн эмэгтэйчүүдийн эмнэлгүүдтэй хамтраад тийм сайн дурын одоо цаанаасаа санхүүжилттэй тийм үзлэгүүдийг аюу их хийдэг болсон. Тэгээд тэд нар нь амар нь ингээд манай дээр ирээд цусаар шинжилгээ авчдаг. Тэгэхээр одоо чинь манай охтод бол бараг сар болгон шинжилгээнд хамрагддаг байхгүй юу? Тэгэл ирээл өндөгрөө хатгаал тусаар шинжилгээг нь авчина. Тэгээд тэд нарт тийм байгууллагч аюу их болцсон болохоор одоо бэлгийн замын ч юм уу эрүүл мэндийн талаас бол нэг айх юм бол гайгүй. Тэгээ ямар нэгэн байдлаар хүн одоо өрөвсөл юу ч байдیں۔ Ингээд юмнууд гарч болно. Тэгээ тэднийг эмчлэхэд аюу хэцүү. Яа тэгэхээр тийм юмнууд ч нөгөө дандаа сайн унд тэ арай ундахтаа лахи юу гэдэг чинь ингээд алкогол хэрэглэж болохгүй зэрэг зааврууд байгаа шүү дээ. Тэнгүүч бид чинь дандаа эсрэгээр нь шүн унтахгүй алкогол хэрэглэн тэ лагаа хийж чадахгүй зэрэгэд иймэрхүү асуудлууд өгдөг учраас хэрвээ ямар нэгэн байдлаар өрөвсөл тийм юм тусчих юм бол тэрийг эмчлэхэд аюу уддаг. Тэгээ би бас ер нь бодоод идвэсэн таарлт хүм олон дэлээ залуучуудтай буюу үйлчлүүлэгчтэй хандаж хэлэхэд ямар нэгэн байдлаар чи стрип борж үйлчлүүлсэн байж болно. Хэрвээ тэгсэн тохиолдолд очиод бүх хуцаа угааж агаарэ гэж яг бүр хэлмээр санагдаад байдаг. Тинчээж одоо хүүхэд нэхнэр нь байгаа штэ. Тэгээд нөгөө охтууд ч санаадаа санамсруугаар зөндөө олон хүний өөр төр янз бүрийн байдлаар бүжгэлсэн байгаа. Тэгээл тэрнээсээ дамжаад хайтаг маш их гардаг бүхс гуярна. Тэгээл тэр чин ингээл хүний хувцанд наалтан буцаад танаа өөр хүүхэд гэр оронд чи ингээд очин тийм болохоор одоо үйлчлүүлж болохгүй гэсэн юм байхгүй болно. Гэхдээ хуцаа цаагаалчгүй угаажгаарэ. Бас сонио өөр үзгээс харж шүү дээ. Тийм. гэж хэлмээр байдаг. Нөгөө нэг анх ингээд подкаст хэлж байхад ингэж ярьснаа манай нөхөр ингээд одоо тий тайждаг клуб явдаг байж байгаа. Тэгээд надад ер нь санал тавьсан юм аа гэд. Тэнгүүд ингээд одоо ер нь бол өөрөө нилээ ингээд туршлага юм баах юм үзчихлээ шүү дээ. За ингээд ийм хүмүүс орж ирд юм байна. Тэнгүүд нөхөртөө одоо буцаага юу гэж хэлэх вэ гэж. Манай нөхөр надад юм хэлдэг шүү дээ. Чи амар их юм сурж авчихсан.
Тэг биш нэг юм хүсээгүй шууд студид ертөнц рүү орчих жоохгүй юу? Тэгэхээр одоо би юу гэдэг тач strip club ажилладаг болохоор ингээд нөхрийгөө өчиг бүжиглүүлж болно гэж хэлдэг. Одоо жишээ нь надад камерын ингээд бүх ирэх манай нөхөр хязгаарлагдмал байдаг ч юм уу тий. Одоо зөвхөн ингээд үүдэн хэсэг л харагддаг ч юм уу тий. Шавн дээр бүжиглж байгаа ч юм уу эсвэл ширээнүүдээр бүжиглж байгаа юмнууд нь харагддаггүй ч юм уу тий. Тэгэл эсвэл одоо бидний охтуудтай бид нар хурал хийж мэгээл ингээл янз бүр болж болоход маань хөр бол байхгүй. Маань хөр яг тэрүүгээр нэг юм тэнд болон тохооны эвдэрсэн юм хүнтэй засах юу гэдэг чинь хамгаалагч нарын цагт нэрхийг шаардах болдог тиймэрхүү ажлуудыг нь хийгээл явж байна. Хараа нөхөр өөр клубудаар ордог байна. Яг тэгж байна. Юу ордог. Сандраад штэ харж байна. Тийм. Орж исэн ер нь яваад гэдэг юм байна. Хаяа маяа болоогаас яг надад хилж мэлээд бас орж мордог л доо тийжээ найзууд нь байна нэтрэ мэрэл тэгэл явуулдаг да. Strip club-уудын мадамуудын чуулган групп гэж байна. Октод ингэж хоорондоо ширэлж мэрэлдэг ч юм уу эсвэл хүн ийм хүн байх шүү ингээд шүү энийг битээ оруулаарай гэдэг ч юм уу. Та нарын холбоо гэж байна. Тийм охтуудыг олддог ажлыг ч юм уу олсон байгаа охтуудтайгаар тулж ажилладаг хүн би биш. Яг нөгөө охтуудыг хариуцсан менежер гэж байгаа тэр маань хийдэг. Өдөр болгон охтуудын одоо наан цаана болох байгаа асуудлыг шийдэн гараа юмнуудыг хуваарлан тийм ажлуудыг тэднэрт болохоор тийм групп интер бол байт юм билээ. Гэхдээ бүжигчид энтертэй бөөндөө одоо ингээд яадаг зөндөө олон тийм группууд байгаа л тэгэл энэ охиныг аваад хэрэггүй шүү өстө худалж яадаг чи энэ газар ажиллаад хэрэггүй шүү цалин мөнгө өгдөг ч юм уу тиймэрхүү юмнууд бол байгаад байдаг. Одоо ингээд нэг хүлээлгийн өрөөний дугааруудад дундаас те оролцож байгаа оролцогчийнхаа өөрийнхөө секси амьдралыг яриулаагүй тийм цөөх хідэн дугаарууд нэг болох гэдэг юм л да. Шингэр гэж яриаг штэ. Яаж чирж байгаа л тийш нэг голгол асуучмаа санагдаад байна. Одоо ингээл та хоёрын хувьд өөртөө ингээл strip club энтертэй те ингээл нөхцөл шалдан ертөнцид одоо ингээд ер нь бол нүд ингээд асцсан те тийм байгаа хоёр хүний хувьд харилцаа ямар ах вэ чи одоо ингээд жишээлх юм бол нөгөө нэг гоё охтуудаа ингээд харж чад би яагаад чаддаггүй гэж мэгэл те гинт ингээд нөхрийн хоор тайзмаар санагддаг ч юм уу эсвэл ингээд нөхөр чи ингээд бахан шалдан хүмүүс ингээд харж байгаа л гинт ингээд чамаад амар ингээд яаж мадаг ч юм уу тиймэрхүү юм байна уу яг тийм нөлөөтэйгөр бол байхгүй би тэрийнх бас харьцангуй айгу ирүүл тэгээд сайн секс амьдралтай байхгүй юу? Тэгэхээр юу гэдэг тэнцээс нэрэ тэр охин амар гоё нурж бүжиглээдсэн би ч гэсэн тийм бодлоо байхгүй. Би зүгээр ганцхан сурсан юм байгаа. Тундаас хамгийн сайн сурсан юм. Дээр одоо ингээд нөхрийнхөө дээр гарч байрлахтаа хэрхэн зөв хөдлөх вэ гэдэг тактикийг сурсан. За. Тэр чинь нөгөө тэр охтууд чинь байнгын одоо тэр дээр гарч ингэж хөдөлж байгаа шүү дээ. Яг хийхгүй ч гэсэн би тэр чинь байнга харж байгаа. Ингэх юм бол айгүй их техник хөдөлгдөг юм бэ штэ гэдэг тэрийг бол айгүй сурч. Хөөе тэрийг заагаад өглөж ямар гоё юм бэ. Тийм маш их тонгочч болохгүй юм байлээ. Тэр чинь айгүй ууралдаг техник юм байлээ. Одоо ингээд өвдгөөрө тулсан байгаа штэ. Дээр нь гараад тэгтээ ингээд өвдгөө доороо ингэж эргүүлж тойрог зурх хэрэгтэй юм уу? Өвдгөө хөдлөх хэрэгтэй. Өвдгөө хөдлөө тойрог зурангууч өвдөг чинь татгшлан гадагшлаа штэ. Жих тоолондоо ингэж юм бос суух тэр хөдөлгөөнийг хийж байгаа хгүй. Тэгээ тэр хөдөлгөөнийг хийхэр чинь яг ингэж зөв ингэж орж гарч байгаа гэх юм уу? За тэгж хийд юм байна. Чиг шиг тий. За нэг үзээ да нэг дараа хийлтэй. Би ингэж бодлоо ингээд эмэгтэй хүмүүс ороод димээ гэдэг ч юм уу нэг тиймэрхүү за димийн цаашаа эмэгтэй хүмүүс ер нь нэг жоохон дургүй гэдээсэн да. Тэгээ миний бодлоор бол ингэж бодож байгаа хгүй. Эмэгтэй аюу заяад үлдчихэж тий. Харин тий. Тэр үлдсээ. Би ч нөгөө аяар муухай аваалцсан байхгүй юу? Октод бүжиглөөж. Тэгсэн чинь миний бодсноор л юу гэж ингэж бодож байгаа гэхээр тэг ингээд би тэнд ороод ингэж бодсон байхгүй юу? Хөөх ямар гоё юм бэ те. Ийм гоё байх чинь бас гоё юм байна штэ гэдэг чинь нэг юм нөгөө 2% хатаархт байгаа ч гэсэн 98% нь ингээд
Им одоо би ч гэсэн юм яага гоё байж болохгүй гэж те ийм гоё дотор хувцсамсгч чинь бас ингэж гоё харагддаг юм байна штэ гэж. Миний орсон газар нэг жоохон махлагдсан охин байсан аахгүй те тийм тороо хувцсамссан. Тэр яг одоо бодсон ч ерөөсөө шон дээр гараагүй мэн баяр хүн. Яг доогоор яг ингэж байсан аахгүй. Тэгтээ ингэ бүхсмөсөнд бүр амар гоё хөдөлгөж бүр ингэ чичрүүлээд тэгээ би тэр яг ингэж харагдвал бас гоё юм байна. Би ч бас ингэж харагдах юм байна мэн гэдэг чим яг нэг юм айгуу тэндээс нэг юм сэтэл аваад гарсан аахгүй. Тэгээд ингэ би ягаад бас юм гоё яж болохгүй гэж тэнгууд ингэ би юу ч бодож байгаа хэрэг ингэ эмэгтэйчүүд бас орвол тийм өнцгөр харуул те зөвхөн ингэж нэг матаархаад те нөхрөө хардаж суух биш тэг ингэж орж үзчихэд нэрээ те би бас ягаад ийм гоё хувцастай байж болохгүй гэж ягаад гэртээ ийм улаан гэрласаа тороо хувцас өмсөд нэг шонгийн хажууд байж болохгүй гэж мэж бас ийм тийм сэрэл хөдөлгөөр бол орол надад бол гоё юм шиг санагдчихэ. Тийм сэтэл авахаарч гэх юм уу, санаа авахаарч гэх юм уу, эсвэл яг ингээд нэг хоорондын харилцаанд болохгүй байгаа үедээ юманы юм шинжилмээр санагдсан үедээ ч юм уу тийм үедээ ингээд орж мараад үтх юм бол эмэгтэй хүний хувьд бол бас байж болохоор гоё л үзэг. Харин тийм яг онготон буцаж орж эрдэм билээ шүү. Тийм. Хэмрээс нь тавилж байгаа юм уу? Тий яг. Тийм лам дуудаа хэрэггүй. Зүгээр нэг юунд дараалаа өөрийг нэг харьцуулаад үзчихээ гэж. Гүнээр яг тийм байлаа. Тэгээд бас нэг сонирхолтой юм надад ингэ санагдсан байхгүй. Одоо ингээд санаа зовдөг тийм эмэгтэй хүнтэй юм ярахаас санаа зовдөг. Эсвэл ингээд ерөөсөө эмэгтэй хүнтэй ойртож үзэж байгаагүй ч юм уу тийм ингээл тийм хүмүүс хэр ингээд орж ирэх үү тэгээд орж ирэхдээ ингээд одоо бас ичээд орж ирэхгүй байгаа ч гэсэн хүмүүс байж магадгүй шүү дээ ингээд орж үзмээр байдаг. Тэнгүүд ингээд ганцаараа орж чадахгүй заа шиг гэдэг ч юм уу. Тэнгүүд найзууд нь бас ордоггүй тэгээд эхнэр нь сонирхдаггүй ч юм уу. Тийм хүмүүст одоо юу гэж хэлэх үү? Яаж орж ир гэж хэлэх үү гэж. Манай тэр нь одоо за баруун худалч хүнд нийт үйлчлэл 50% ганцаараа үйлчлүүлэгчд. Ганцаараа орж ирдэг залуучууд маш их. Тэгээд орж ирээд чинь нэг ууж идэхгүй зүгээр ганц пивтэйгээ ч юм нэг колотойгоо суугаад тэгэл октод бүжүүлүүлээд эсвэл суулгаад ч юм ингэ байж идэг. Тэгэхээр яг нөгөө нэг үнэхээр нэг юм эмгтэй хүнтэй юм ярьж чаддгүй, ичүнгүү, тийм залуу бол ороод ирэх юм бол өөрт нь бүр хамаагүй амар юу юм. Аюу амар. Тэр чинь ингэ октод угаасаа очиол. Тэгэл та ганцаараа явж байгаа мó инхүү тийхүүгээл өөртөө яриа өдөөд эхэлчихнэ. Тэгэхээр чинь өөрт нь нэг тийм хичээ санаа зовдох юм ч шаардлага байхгүй байхгүй. Чи бүгдээрээ л өндөр ихэнх л тэгж уус ганцаар орж ирдэг. Тэгэхээр ямар ч айх юм байхгүй зүгээр зоригтой ороод ирээрээ тэгээд угаасаа стрипт бүжгэлдэг охтууд мэдж байгаа. Их стрипт бүжгэлдэг охтуудын хувьд ганцаараа явж байгаа эрэгтэй хүний тийм энэ ямар сони ганцаараа стрипт байгаа гэдэг хинт тэгж хардаггүй. Ганцаараа явж байгаа залуу зүгээр юм ганцаараа л явж байгаа залуу. Баггүй гэрээсээ баг юу гэдэг чинь нэг пив авах гэж гараад тэгээд нэг орж иж ганц пив уучаад 3 охин бүжиглүүлчихэд гараа явдаг тийм залууч зөндөө байдаг учраас яв санаа зовхон бол байхгүй. За. Би тэгээ юу ичээд байдаг байх гэж бодсон чинь тэгвэл гайгүй юм байна л да тийм. Ер нь бол гайгүй. Хайртунгуу их байдаг ганцаараа орж идэг үйлчлэгчид бол аюу байдаг. Орж ирчээд охин бүжиглүүлэхгүй зүгээр юм ууж агаар явдаг юм байна уу? Байдаг. Хараа сууж агаад гараа явдаг. Одоо тэд нар бол нэг юм жоох стресстэй ч юм уу те их нэртэйгээ муудалцсан ч юм уу. Тэгтээ нэг охин бүжиглүүлнэ гэхээр жоох өөрт нь гэмтэй ч юм уу. Тийм санагддаг хүмүүс байдаг болов уу гэж би боддог. Ингээл нэг юм утсаа хараад тэгэл байж байгаа шон руу нэг хараад автод руу хараад тэгэл зөв пив шимээл суугаад идэг бас залуучууд байдаг. Тийм хүмүүс бас орж ирдэг. Тэгээд тэд нар бол окей бас болно. Заавал охтод бүжиглүүлэх шаардлагатай биш. Зүгээр хөгжим сонсоод гоё охтуудын бүжиглж байгааг хараад тэгээд ганц пив шимчээд тэгэл гараад явж болно. Тэрийг бол бас хин ч ингэдэг нэг юм энэст орж ирчихэд нэг жоохон бүжиглүүлсэнгүү. Тип мөвчихгүй юм энэ гэхгүй юу? Тэгэж юусоо бодохгүй үгүй. Голоо тагсан юм байна гэж тийм хүмүүс тэгж бодно гэж бодоод байна. Үгүй. Үгүй тэгэж юусоо бодохгүй. Тэр чинь бас окей байдаг л асуудал тийм хүмүүс бас байгаа. Хүмүүс хэдийн тип хөө одоо хэд жишээ дундаж юм бэ? Бит хоёр жишээл одоо хэдийн үрж байгаа. Гэлжих то 800 мянга үрж байгаа гэсэн билүү? 800 одоо тий. За сая төгрөг ер нь цацах тэ эсвэл одоо тип мэпэн дөгөө дуух юм аа ингэж авч байгаа. Ер нь дундчлал нэг хүн орж ирээд нэг хэдэн төгрөг үрж авах уу? Яг одоо за дунджаар бодолт амар цацдаг нь байна. Дунджаар бодох юм бол 500 орчим бол болно.
тий. Яг тэр чинь нөгөө тип гэдэг чинь одоо хүмүүс бас тайлбарлаж хэлэхэд нэг удаа өөр дээр түрүү нөгөө хийсэн lap dance гэсэн шүү дээ. Тэг 3 минут орчим нэг дуун дээр бүжиглэхэд өгдөг мөнгө аахгүй юу? Тэр нэг тип нь манад бол 20,000 төгрөг гэдэг. Тэгээд охиныгоо бүжиглүүлчихэд тэр типээ өгдөг аахгүй. Тэгэл хүмүүс янз бүрийн дан тип авахгүй дан суулт авчдаг хүмүүс байгаа. Эсвэл дан тип аваад бүжиглүүлдэг хүмүүс ч байгаа. Нэг охин 10 удаа бүжиглүүлэх хүн байна. 10 өөр охин бүжиглүүлэх ч хүн байна. Оо тэг нэг удаад нэг л өгсөн юм уу? Бид хоёр чинь нэгийг биш 2 мороор нөгөө 2 3 морыг өгдөг хүмүүс байгаа. Гэхдээ ховор. Зөв. Тэг өгч болно. Тийм гэхдээ ховор. Тэг нөгөө double dance гэж бас байдаг. Тэг double dance нь болохоор яг ховортой гэхдээ 2 охин зэрэг бүжиглүүлдэг байхгүй юу? Тэр тохиолдолд бол 2 жижигхэн охин бүжиглэнэ. Эсрэгээр үйлчлүүлэгч маань жижигхэн байж болохгүй. Жоо томхон биетэй залуу бас double dance хийхгүй болохгүй. Тэр тохиолдолд тип нь double-ддаг байхгүй юу? Одоо 2-ыг өгсдөөш нэг хүнийг нэг тэгхгүйгээр 4-ыг өгдөг ч юм уу. Тэг өгөх хэрэгтэй. Зөв. Тэгээ тэрийг хэлчихгүй шууд эсвэл ингээд хүмүүс өөрсдөө мэдчих юм уу? Ингээд одоо меню шиг юм байх уу? Хүмүүс юу нөө манай double dance дээр бол менюн дээр бол байхгүй. Мэддэг хүмүүс бол өөрсдөө хэлсэн. Би double dance хийлгээ тэр 2 охиноор ч юм уу тэгээд өөрсдөө хэлцдэг байхгүй. Тэгээд double dance бас аюу хэцүү нөгөө 2 хүн чинь бүжиглэнхээр одоо нэг нь хайчихгүй тэгээд нэг өөр дээр нөхөн нөгөөд нь хайчихгүй гэл тэгэл нэг юм концерт юм болдог. Юм юм болдог шиг юм шүү дээ. Нэрээ тэх юм шүү. Тэгээ 2 жижигхэн гээд байгаа юм байна шүү дээ. Тий. Заяа төр бодлоо байна. Чи хоёр нэг өрөөнд хоёлаа өөр хүнтэй хотлоо байсан шүү найз. Читэй байсан дээ. Йоо тийм байж. Одоо гадаадд хэр орж ирэх үү ингээд орж ирээд одоо нэм гадаад соёлоор үйлчлүүлэх гээд ах уу эсвэл нэг Монгол шиг ч юм уу одоо энэ Монголын одоо яг ямархуу ах уу гадаадд орж ирээд одоо нөгөө нэг Европ энэ төр хүмүүс орж ирэх юм бол тэд нар бол аюу соёлтой үйлчлүүлдэг. Яг ингээд бид нараар одоо заалгаад гэх юм те. Тэгээ яг ийм үйлчлэгээ байгаа. Ингэж болно, тэгж болохгүй гэхээр окей гэдэг. Солонгосчууд бас ерөнхийдөө аюу их үйлчлүүлдэг болцоо. Тэгээд солонгос одоо нөгөө айлжуулж дагаад хөгжиж байгаатайгаа дагаад солонгос үйлчлүүлж аюу их тэд нар маань бас учрыг олох гээд л яваад байна. Ер нь хаалал бас гартамгайг болцоо. Хятад бас аюу их үйлчлүүлдэг. Тэгээд хятад бол яг мөнгөийг амар сайн цацдаг. Гэхдээ амар хэцүү үйлчлүүлэгчд байдаг. Амар заваа тэгээд амар их нөгөө тамхи татна тэнгүүтээ охтуудад янз бүрийн яс бус юмнууд тулгана. Хоорондоо хэрэлдэж муудалцсан. Тэгэл аюу хэцүү. Европ хүмүүс солонгосчууд нэтрэлтэйчгүй. Тэнгүүд ингээд одоо цуг сууж байгаа тэр чинь ингээд дандаа залуучууд ингээд сууж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд Монгол залуучууд ингээд чи юм уу юу гэдэг те гадаад энэ Монгол охины маань ширээнд маань авцуулаач гэх юм уу нэг тиймэрхүү хэрүүл мэрүүлэхэр болох уу? Гадаад ч гэлтгүй монголчууд ч хоорондоо бас тэгж охиноо булаацалддаг шүү дээ. Би одоо энэ охиныг суулгах гэжсэн чинь тэр ширээ суулгацсан байна гэл янз бүрийн тийм хэрүүл мэрүүл болно. Нэг яг чи гадаад болохоор одоо юу гэдэг гадаад ширээн дээр очиж чи тэглэмэлээ гэсэн юм бол манад бол хэрдэнгүй гайгүй байсан тийм юм бол гарч байгаагүй. Нилээн л амьдрал үзэх юм байна да тэнд байвал намайг ажилд авахгүй за. Менежер гэж одоо жигэн бадаа болцсон гэж. Үгүй би бүжиглэмээр байна. Камераар хараад одоо таньдаг хүнээ ч юм уу өөрийнхөө найзуудыг ч юм уу эсвэл одоо хин ч үгүй тий таньдаг эхнэрийг нь таньдаг тийм хүмүүсийг яаж улангасаж бүжиглүүлж байгаа. Айгүй хэцүү байдаг. Одоо ингээд тэр хүн чинь миний хувьд ингээд зүгээр нийгэмдэр юм шал өөр дүрээр нэг хүн байгаа шүү дээ. Одоо тий Бата гэдэг хүн эмч ч юм уу тий одоо тэрний нөхөр гэд нэг тийм хүн байгаа байхгүй. Тэгтэл тэр хүн чинь шал өөр юм одоо нөхцөл байдалтайгаа шал өөр хүний дүрээр тэр дотор сууж байгаа байхгүй. Тийм болохоор тийм юмыг би нөгөө эхлээл амар сониучрал ингээл тэр харж ирсэн байна гинэ минь гэл ингээл амар харж мараал тэгээд сүүлдээ бүр өөр амар депресстэй. Тэгээд ер нь таньдаг хүмүүс орж ирэл айлуулах тэр ширээн дээр юу болж байгааг харахгүй тоохгүй өнгөрөх яталсан.
Тэр амар хэцүү байдаг тийм. Бас тийм асуудал гарах юм байна тий. Ерөөсө бодж үзээгүй юм уу амар. Тэр нэг юм ах байж болно шүү дээ миний хувьд тийм нэг юм хамаатны ах тий. Тэгтэл нөгөө ах чинь ингээл нэг юм 23 та охины хөх бүсийг нь базаал. Тэгэл нүдамаа анал тэнцээч ингээл бүр тэр хүний хувьд аюу гоё байгаа юм л да. Гэхдээ яг тийм дүүр зургийг харна гэж аюу хэцүү. Дараа нь цагаасараар таа. Та яасан бэ? Тийм юм бол аюу хэцүү байт юм аа. Юу таньдаг болохоор давуу эрх хөдлөх гэж одоо жичирсэн ах нар байна уу? Чи энэ охин яг төчлөлтөө гэл тийх үү? Тийм. Эндөө ер нь амар муухай тийм яг таньдаг хүмүүст ингээл бид нар арууллал юу гэдэг чинь ингээл хамаг байдгаараа чадгаараа хамаг юм хөнгөлөөл өгч байгаа. Тэгж яхад нэг охин суулгаснаа би захирлыг чинь тань чи өнөөдөр баг надтай ингээд явчих юм уу те эсвэл би захирлыг чинь тань бараг бичний энд ч хурж болно гэсэн. Эсвэл би захирлт чинь хилцэн байгаа. Утсын дугаараа одоо өгч юм уу. Ингээд нэг тиймэрхүү юмнууд гаргадаг хүмүүс бол амар хог юм байдаг. Тэгээд тэр тохиолдолд чинь миний биш. Маа нөхрийн таньдаг хүмүүс байгаа шүү дээ. Тэгэнгүүт чаа бид нарт яриад хэлцдэг. Тэр тэгсэн биш дээ. Андуураад байгаарэ гэл. Тэгээ ер нь одоо гайгүй тэгсэрж ин дөө. Чи ер нь энэ бизнесийг хэр одоо ам бөгтөө байх бизнес гэж харж байгаа. Одоо жишээлх юм бол нэг 10 жилийн өмнө гэхэд бидний талаар нэг мэдтгүй байлаа шүү дээ. Одоо бол ингээл ерөөсөө хүмүүс айгүй их үйлчлүүлдэг болсон байна. Тайч урлаг гэдэг талаас нь бас харж эхэлсэн байна тий. Тэгээ энэ яг ингээл байгаль гэдэг юм уу? Ер нь ингээд ус усын жишээ шиг ингээд харж байгаад ер нь ингээд цаашаа үргэлжлэл явж ирсэн юм уу? Эсвэл нэг хүмүүс ингэж нэг сонирхож байгаад нэг хэсэг ингэж байгаа тий болчих тийм байна уу? Миний зүгээр яг одоо би ч нэг бизнес хийж байгаа юм чи мэдээж хэрхэн сайжруулах уу, яаж бусдаас өөр явах вэ тэгэл судалж байгаа ш. Тэгээд харахад бол концепц нь жоохон өөрчлөгдөх байх яваа да. Ер нь масаараа бүх стрип клубуудын одоо үедээ хүн өөр дээр бүжгэлдэг өөр одоо юмнууд байдаг ч юм уу тий. Юу гэсэн үг яа? Хараа антаа өөр юм гэдэг нь надад буруу юм биш шүү дээ. Гэтэ Орос Марсууд бол өөр дээр бүжиглэх тийм юм байхгүй, суулт энэ гэж байхгүй охтууд одоо үйлчлүүлэгчтэйгээ цог суун гэхдээ суугатаа ууж байгаа юм нас нь шууд хувлаад явдаг ч юм уу тий. Тэрэн дотроо өөр дээр бүжиглэх нь үнгөө дураараа бүжгэлдэг ч юм уу. Нэг иймэрхүү жижиг сэтгүүл юмнууд зөндөө олон газруудад энэ Амстердам, Хаанч үгүй ингээд янз газрууд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол хашин тогтны хувьд бол хашин тогтны зүгээр жоохон өөрчлөгдөх л байна. Надаа ингүүл гой санагдчих. Би туршлагаас яриа заяа. За. Би ч нэг 2-3 орчлоо штэ. Тэгээд нэг юм масктай байвал айгүй гой санагдсан. Тэ ингээ ороход би намайг ороход юм гой маск өгдөг ч юм уу тийм. Тэнгүүд ингээл нөгөө охтууд нь ч юм уу залуучууд нь ингээ масктай. Би заавал тэр залуугийн царийг мэдмээргүй штэ. Тэнгүүд би ингээ бас өөрийнхөө царийг харуулмааргүй штэ. Тэгээд нэг юм тэгэж орвол юм айл талдаа юм гой гижигцэн. Надад тийм гоё юм байна гэж бодсон. Тэгэл иймэрхүү юм байдаг бол гоё гэж тэрхүү үедээ бодоол тэгэл өнгөрсөн. Тэгээд тийм юм хийвэл хэлээрээ заяа гэж би танад очив шүү. Нөгөө бас яг юу байгаа. Яг зүгээр бүх хүнд биш яг ингээд өсч байгаа үйлчлэгч нөхдөд байвал өдөхгүй болс манай Монгол ах нар ч бас айгүй хэцүү шүү дээ. Одоо ингээд бодохгүй чи ингээд нэг ах байгаа тэгэл та маск хийчих гэж солиороо. Бас тийм ээ тий. Тэгэхээр чи бид нэг байгаа үйлчлэгчтэй тохирсон одоо санал боломжийг тавих хэрэгтэй болчих жаа. Нэр тийм бэ тий. Шал өөрийгөө бодоо. Би бол ингээд масктай байл арай ингээд юу байх байхгүй юу? Нэг юм бие сул тавиад ч юм уу тий. Эсвэл хажууд ариуна залуу бүжиглүүлж явах би масктай юм чинь нэг юм бас нэг юм жоо. Тэр маск яг юмыг хаалаа ёо. Хаа нэж. Би нэг арай нэг юм ондоо ч үтгэхгүй л яг улаан нүрээр ариунагийн царийг харах бас сонирхол юм байна. Тийм үү. Яа тийм бас найзгаа өөр залуутай сонин байрлалаар харах сонирхолтой шүү. Яа тэгээд тэр үедээ тэгж бодсон. Тэгээ одоо их сайн чамаа хэлсэн чинь нэрээ бас тийм юм байна. Зөвхөн өөр амар өөрийнхөө юу гэн бодсон. Өөрийнхөө аж аргалыг бодсноо. Тэгж мэгээдсэн чинь. Тэгээд тийч чинь тэгээд их согтоо хүмүүс тэгээд угаасаа цагийн дараа нөгөө маск аваад тайлаад тийм. Шал тийм ажлын. Яа нэрээ тийм юм байна шүү. Хараа ийм боломж олгодог тийм юу одоо үйлчлэгээ байлгаж болох болоо гэдэг хэрэг. Одоо би жишээлбэл би ингээд
орой болгон тайчхыг хүсэхгүй байх те. Гэхдээ би ингээд нэг удаа шандар гарч үзмээр байгаа байхгүй те. Тэнгүүт ингээд болно шүү дээ. Тэнгүүт ингээд би одоо зүгээр очингуудаа би нэг гаад үзчихүү ч юм уу те. Тэгтээ ингээд нэг зүгээр байгаа хувцастайгаа джинс тэгээ та бодолтой гарна гэсэн үг биш шүү дээ. Би чинь ингээд нөгөө нэг гутал мутаж өмсч үзэж байгаад нэг гармаар байгаа байхгүй. Тэгэж үенгүүт яг болдог. Одоо ер нь бол зүгээр би ажиллаж үзэх гэсэн юм аа. Болох нүггүй үзэх гэсэн юм аа. Гэхдээ бид нар урдаас нь ялгаагүй одоо тэр нөгөө нэг миний яриадсан 30 гаруй хүн гэдсэн шүү дээ. Орж ирсэн гэдэг Европ байсан. Тэр хүн бол яг 2 хоног манад ажилласан. Тэгээд тэр хүн өөрөө бас өөртөө амар том зэрэг гаргаад тэр хувцсыг өмсөөд, гутлыг өмсөөд ингээд гарч байгаа байхгүй. Бид нар ч гэсэн эсрэгээрээ ямар хөө байх нь яг ийм төрлийн бас хүүхэн сонирхон байна уугүй манай улс дотор бас харж байгаа байхгүй юу. Тэгэхээр би ер нь ажиллаж үзэх гэсэн юм аа гэх юм бол окей нээлттэй заавал тэр гутал нь үнэтэй байдаг. Тэгээ заавал тэр гутлыг яг худалдаж авах шаардлагагүй. Одоо ингээд маа тэр гутлнууд байдаг хэрвээ өөрөө окей гэх юм бол 1-2 өдөр өмсөд явах зүгээрээ гэх юм бол тэр гутлнуудаас өөртөө таарах юмсмарыг өмсөд таарах урттай гэнэ чи сандал байгаа дөнгөж шаагаар татсан байгаа өвдөг давсан байгаа өвдөг хүрсэн гэдэг янз янз тэднээс сонгоод тэгээд өмсөд 2 хоног манайх ч юм уу 1 хоног манайх ажиллаад үзэж болдог. Ажиллаад гэхэр сони юм аа. Би ингээд яг ажил гэж ямарг байхгүй. Би ингээд зүгээр experience-тэй туршлага гэж нэрлэмээр байгаа байхгүй. Тэгээд яг ганцуудаа ингээд очиад нэг яг 10 минуттай шондоор ингээд хүмүүсийн өн бүжгэлжээл ингээд сая төгрөгөө авчаал явж байгаа. Тэгээд ажил очиод авна. Би ч нөө ажиллалаач үднээс л ярьж байгаа байхгүй. Тэгээд ажиллаж үзэж болно. Чи харна би харна. Окей болохгүй бол хоёр талаас болохгүй. Тийм ээ те. За зөв. Тэр хувцас тэгээд танахаас гардаг гэсэн үг үү те бүх одоо бүжигчдийн хувцас. Үгүй. Хувцас энэ бол яг дөнгөж эхлээд бүжиглж байгаа хотод бол бид нар авч өгдөг. Гэхдээ явцын донд цалингаасаа багаар суудгал явдаг байхгүй. Тэр чинь тэгээд өөрөө манаас гарахтаа аваа явдаг юм учраас манай хүн биш. Тэр гутлнууд бол яг угаас бид нар өөртөндөө нөөцөөр зүгээр аваа тавьсан байдаг. Ямар нэмэлээ хин нэгэн гутал хугардаг ч юм уу те. Эсвэл яг ийм 1-2 хоног ажиллах гад ирсэн үзье гэсэн хотод энтерт заа шинэ гутал авахгүйгээр ингээд өмсдөг тиймэрхүү. Монголд одоо тийм гутал хувцас зардаг дэлгүүр байх уу? Тийм байгаа баазандаа стрипер бол 1-2 хүн бол байнг явдیں۔ Тэд нар бол бүр ингээд бүх юмтайгаа ирээл бид нар өнөөдөр маа дээр охтод хувцаавыг нэг ингээд пэр гэж орж ирээл тэр зон пэр гэж бүгдийн зараад нөгөөдөлч өмсөж үзсэн бүзэл гутал бүгдийг ингэж агаал тэгэл гараа авчтай. Тэгээд охтод хоорондоо ярьж агаад хэдүүлээ нэг хувцснуудаа шинжилгөө гайгүй арлагтай сар мартаа гэдээ яриад тэгэл нөгөө хүнээ дуудаал тэгэл нөгөө хүн маань хүрээд ирдэг байхгүй. Одоо нөгөө октод ч ингээд тип авч байгаа штэ. Тэнгүүд тэр типийн та хэдийн одоо тэдэн хувийг авах уу эсвэл октод нь типээ тэр чигтээ өөрсдөө авах уу? Энийг ярьж болох уу? Тийм байна. Манайх бүх газар хувилж авч байгаа. Тэгэд нэг ясандаа тэр охин чинь тэр типийг олохын тулд манай буудан хэрэгжилж байна тий. Манай хөгжмийг хэрэгжилж байна. Түрээсэлж штэ. Тэр чинь бид нар тэр үйлчлэг шиг орж ирэхин тулд маркетинг нь мөнгө зарж ингээд бүх юмнуудаа очиж маркетингээс нь хувийг нь авна. Тэгээд үйлчлэгийг авах өгнө. Гэтэ ихэнх хувийг авах нь авна. Тийм. Тип авахгүй хүн байвал яг уу? Тэгэл тэр охтууд л орлогогүй болно гэсэн манайх бол такс авдгаар авчихна. Тэгэл нөгөө хүн маань ПВ авбал тэгэл уух юмнуудад нь бүгдээрээ манай орлого эсрэгээрээ охтууд одоо тэр хүнийг бүжиглүүлэх хүртэл нь бас байж чадаагүй шүү дээ тэр хүн уусч. Тим сэтлийг нь төрүүлэх хүртэл байж чадаагүй. Тэгээ суулгах тим сэтэл бас төрүүлж чадаагүй тэнгүүд тэгэл тэрнээс үндсэн цалин гэсэн юм бол байхгүй мэн тийм үү? Одоо нэг орой ингээд ирээд яг урамшуулах маягаар бол бид нар үндсэн цалин бол өгдөг. Одоо заримдаа им стрипинг уналттай сарууд гэж боддог байхгүй. Цагаан сарын үеэр, наадмын үеэр, одоо хүүхдээ хичээл хийх үеэр ч юм уу тийм саруудад бол охтуудад үндсэн цалин өгдөг. Эрэлттэй үе гэдэг нь бас баяр ёслол байхгүй. Тэр хүмүүс санхүүгийн хувьд чадамжтай сарууд байхгүй. Хүүхдийн хичээл эхлэхэд төлбөр төлөхгүй, одоо төлбөр төлөөгүй сар, наадам, цагаан сар, шинэ жил гэдэг том баяруудгүй. Одоо жишээ нь яг ийм өндөр эрэлттэй үе байгаа. Цагаан сарын дараа 1-2 хоногийн дараагаас наадам хүртэл бас нэг ийм эрэлттэй үе байна. Тийм үеүүдэд бол охтууд үндсэн цалин байхгүй. Одоо тэгэл өдөр болгон танаа баар ингээл дүүрнэ гэсэн үг үү? Үгүй юу? Үгүй шүү. Гэтэ яг нүг юм 5 дахь шавны өдөр болохоор дүүрдэг гэсэн юм бас байхгүй. Зарим өдөр нэгтгэхэд амар хүнтэй. Тэгээд юу гэдэг 5 дахь ямар ч хөнгүү ч юм уу тиймэрхүү үед бол байдаг. Тэгээд
манайх бас харьцангуй тийм чанартай үйлчлүүлэгчтэй. Чанартай гэдэг нь нэг орж ирэхээр сайн мөнгө тасна. Манайх өдөрт нэгэн ширээтэй байсан ч гэсэн хангалттай орлогоо олцдог ч юм уу тий. Одоо юм 10 жижигхэн ширээ бужигнжснаас ганц том ширээтэй байхад тэгэл нэг 6 залуутай ширээ байхад л окей байж болдог. Гадаг ахгүй юу тий. Хараа ингэж асууж болох юм болов болохгүй юм даа. Гэтэ асуучих. Хариулах хэсэг нь бол та нарыг. Одоо ингээл 10 сая олох бол ингээл өлхөн гэж штэ тий. Ингээд сард ингээл 10 сая байтугай олдог гэдэг чинь ингээд октоудын амьдрал ингээд нүдэн дээр өсөх үү? Эсвэл тэр октоудыг ингээд яг мөнгөө юунд дурж байгаа санагддаг. Тэр надад амар сонир санагдлаа л гинт ингээд пүү нэрээ сард би ч 10 сая орлоготой олчвол юу их юм болоо гэж боддог ч юм уу. Яг үнэхээр юм болгодог охтууд бол байдаг. Одоо нүдэн дээр машин аваад тий. Яг ингээд нэг өөртөө зорилго тавьсан бүр ингээд би яг 1 жил ажиллана. Тэгээ 1 жилийн дотор тэдэн төгрөг хураагаад тэгээд яг ингэн гэсэн тэгээ тэрэндээ хурж байгаа. Эсвэл бүр надад ч юм ингээд хоримтлуулцдаг тий. Би сардаа хэдэн ч төгрөг асан байсан гэсэн зөвхөн сая төгрөгийг л аавна. Үлцгийн та ингээд хадгалж байгаарай зэрэг. Тиймэрхүү яг ингээд юм амар гоё юм болоод хөхилчдэг ч юм уу тий. Одоо амар удаан бодож явсан өөрийнхөө тийм юмыг хийлгэж мэлээд эсвэл аялж маялдаг юм аюу гоё тийм охтод байгаа. 100-ны бараг 60% нь юу ч болгохгүй юм. Оо яана. Тий, яг нэг юм өнөө маргаашаа харагцаагаад маань одоо чинь ингээд ихэнх стрипүүд бол өдөртөө цалингийн тавьдаг байхгүй юу? Одоо ингээд маргааштай ч юм уу эсвэл тий арайтлаг. Манайх би болохоор хийж байгаа болцоо. Маа 7-аас нэг л удаа тавьдаг. Тэгэхгүй ингээ өдөр болгон хүнд нэг юм хэдэн зуун мянган төгрөг өгöd гарч хүнгээл тэр дараа ингээд тусгаад байт юм лээ. Би ингээд одоо жишээлбэл бүжгэлдэг хүн байна гэдээ өөрийгөө төсөөлье л да тий. Ингээл би ингээд шомондоо гараал ингээд эргэжүүдийн өмнө одоо ингээд нүцгэн байж магаал тэгэл ингээл миний бие төрж мөрөл би тэгээ тэнгуут ингээд би тэр мөнгийг авахтаа ингээд амар гимшийн санагдаад байгаа байхгүй ягаад чинь ёо би юу ч яваад байгаа юм те гэдэг ч юм уу те ингээд тэгэл амар тэрнээсээ сэтгэл санаа гаруунж мундаг ч юм уу би ингээд бичлэгтэй охтуудыг яг бүгдээрээ тэгдэг гэж бол бодохгүй байна. Гэхдээ ингээд би өөрөөхөө ингээд хувь нэлээд бодонгот ингээд миний ингээд нэг бартам зантэй ингээд шалаар нэг урсгах гэдэг ачим шигтэй нэг юм санагдаад байгаа байхгүй. Тэгээ одоо тэрнээсээ болоод би ингээд сэтгэл санаагаар унаад тэгээ дараа нь ингээд депрессэнд орж мордог ч юм уу тийм байдлаас хамгаалах нэг тийм гэж байдгүй. Одоо Монголд яг нэг сэтгэл зүйн үйл ярихаар сүүлийн үед л гайг болж байгаа болохоос биш бас нэг ер нь оошаадгүй байсан шүү дээ. Тэгээ одоо нэг ажилчдынхаа сэтгэл зүйг хамгаалах тал дээр та нар юм хийдгүү. Ер нь октод ер нь нэг юм даваа болох асуудал хэрэг вэ? Яг тийм юмнаас болж тардаг охин бол ховор байгаа. Анхнаасаа тийм юутай сэтгэлзүйтэй охид бол 1-2 удаа ажиллаад тэгэл за би үнээр чадахгүй байна. Одоо миний биеинд өөр эрэгтэй хүн ингээд хүрээ тэрнийхэн төлөө би мөнгө авч байгаа нь надад угаасаа тохирохгүй байна гэж бэлчдэг байхгүй. Тэгэхээр тийм бүр сэтгэл зүйн хувьд хэцүү байдалд ортлоо ажилтдаг охин бол байхгүй. Ер нь бол масаараа тийм охтууд ерөөсөө яг ямар юутай ажилтдаг вэ гэхээр тоохоо болцсон. Энэ бол ажил гэж бодож мөнгө олж ажилтдаг охтууд байгаа. Эсвэргээрээ бас нэг үнцэг ярихад ийм багдаа жоохон юм гоочлолдог гэсэн ч юм уу тий. Эсвэл эрэгтэй хүүхдүүд тоодгүй байсан ч юм уу. Тийм одоо тэгээд ингээд нас бие түрээд би хаана ингээд өөрчлөгдөд ирэнгүүтээ эрэгтэй хүнээс тийм гоё үг сонсох дуртай, ийм айлгуутах дуртай. Тийм охтууд бас байдаг. Чи ямар гоё юм, чи ямар гоё үнэртэй, чиний хүүхд чи ямар гоё, хүмүүс чи ямар гоё юм гэд одоо эрэгтэй хүнээр тэгж хилүүлэх сонирхолтой. Тийм охтууд бас байдаг. Тий эсвэл эсвэргээрээ бас айгу уух дуртай охтууд. Шоу зингээ дуртай те байгалийн чанга хөгжмөнд ингээд жоохон манаралттай ингээд ууж мод ингээд байж явах дуртай ч юм уу. Тэгж ажилтдаг түүнээс тэгээ депрессэнд ортлоо бол ажилтдаг юм байна. Хоёр одоо өөр хүн байх одоо ингээл нэг орой бүжгэлдэг нэг өөр хүн гарч ирэл ажил маргааш нь чи ингээл нөө цалингаа тавих гэж юм уулзсан шүү дээ. Тэнгүүд ингээл шал өөр зохион зогсож яддаг ч юм уу. Яг нэг тийм хүн байх тий. Одоо үед ингээд оройн би тэр охины ингээл хөхмөхөө гарцсан явж байгааг нь хараад маргааш өдөр нь би шал өөр газар шал юм өөр позишн дээр ингээд харах тохиолдол байна. Өдрийнхөө ажилтнууд арилцах нь шүү дээ тий. Тийм өдөр хөнжүүлэх хөөхтэй өнгөцсөн ч байж байгаа. Тэгэлээ сайн дараагаа гэлдэх нь шүү дээ. Тийм тохиолдол байдаг. За их сонирхолтой яриа болж ин гэж би бодож чинь тэгээд яа амар хейт комент авах.
Тэгэл ах одоо тэгэл яах вэ? Мадам үжи ингээл цэжэр хамгаалал зогсон шүү дээ. Бүр чигчлээ дээ. Тэгээд бас гоё талаас нь хараарай. Тийм ч одоо ингээд миний хийж байгаа юм бол миний хувьд миний бизнес. Би одоо ямар нэгэн байдлаар хууль бус тий хүний наймаа ч юм уу эсвэл одоо янз бүрийн нууц тим юм хийгээгүй. Жин Монгол улсад хүлээн зөвшөөрөгдсөн. Хувь хүний хувьд өөрийнх нь сонголтын асуудал хэнийг ч хүчилж бид нар одоо өөрсдөө хэнийг ч хүчилж ажиллаулдгүй. Тэгэхээр одоо тийм үзэн ядах талаас нь биш за энэ хүний бизнес юм байна да гэж хараарай. Би одоо зөвхөн хүмүүст сонирхолтой байх болов гэсэн үүднээс л ярьж байгаас шогтуудыг бүжиглээрэй ч юм уу залуучуудыг залуучуулрэй гэж ерөөсөө уриалаагүй. Тийм зүгээр цаана ийм амьдрал байдаг бас нэг юм өөр талаас нь ойлгоосэй гэж ярьж байгаа шүү. Сток баярлаа тий амар гоё илэн далангуу тэг ингээд хүн чинь бас ярихгүй шүү дээ тий юу ч чинь ингээл тэгэл тэгсэн чинь манай ингээл зочин тийм юунаас тайждаг клубнаас гэртээ ирэх юм бол хуцаа угаараа гэдэг ч юм уу тэр мөрөнд би ингээл вау тий ингээд бүр ингэж хэлдэг эзэн мадам хөөхөн байт юм байна гэж бодохоор хүртэл айгүй тийм сонин содон өнцгүүдийг ярьж өгсөнд бас маш их баярлаа. Тэгээд тэр яг нөгөө нэг саяны хэлсэнчлэн хүн болгын өөрийнх нь хийдэг сонголт байдаг учраас тэг ингээд аль нэг нь ч буруутахгүй тэр одоо бүжиглж байгаа хүмүүсийг ч буруутахгүй тий эсвэл ажилуулж байгаа одоо ажил олгогчийг ч буруутахгүй одоо тэг хүний л хийж байгаа тий насан турш нүний хийж байгаа л зүйл юм чинь тэгээд тэрийг зөвөр ойлгох хаа гэж бодож юм. За тэгээ магадгүй бит хоёр асууж амжаагүй чи энийг ярих байсан штэ гэж бодож үлдсэн зүйлээ сүүлийн орно үл дээ. Чи надад л одоо ер нь их бодсон юм алгүй би яг тэр нөгөө нэг суулт энтрийг эрэгтэй хүний терапи талаас нь хараасай гэж ярмаар байсан. Охтуудыг бас одоо юу гэдэг нэг юм муухагаар хэлэх юм бол яхан гэдэгнүүдээр бити хараарай. Тэр дотор олон зөндөө яг ингээд мөнгө олохын төлөө ажиллаж байгаа. Энэ бол ингээд ажил гэж бодож ажилтдаг охтууд зөндөө байгаа. Тэгэхээр өөр өнцгөөс нь хараад тэр манайд угаасаа юм шин салбар учраас хүмүүс нэгдүгээр хүлээж авах жоохон цаг хугацаа шаардлагатай байгаа. Хоёрдугаарт одоо нөгөө нэг юм чин жигтрэх юмдаа ортлоо нэг ингээд жоохон бодлаад идэв штэ. Ямар ч шин юм чин тэгээд яг тийм үе дээрээ явж байгаа ийм одоо салбар. Тэгэхээр аль болох бүгдээрээ зүгээр хөнгөн хүлээгээд аваарай л гэж хэлээ да. За тэгээд энд хүрээд бидний өнөөдрийн хүлээлт өрөөний дугаар өндөрлөж байна. Хүлээлт өрөөнд Албаны бүтээмт Герман улсаас Ариуна. Заяа хоёр. Хамтаа сууж ярилцлаа. Тэгээд зочин маань болол улсын нийслэл Улаанбаатар хотын таж клубээс холбогдлоо гэж ярих гэж байна. Тийм ингээд сонин салбараас холбогдож бидтэй сайхан яриа өрнүүлээ. Ингээд дараагийн 7 хоногт шинэ дугаар уулзлаа. Түр баяртай сонсогчдоо. Bye. Баяртай.